they differ from EG in that way? And I guess that's what we'll see today. AY, did you have anything to add? No, I was just thinking, it's because Poppy has this image of this very scary captain. I've worked with him before, and he's actually such a goofball. He's a nice guy. No, when you run to Pop, like we see Team Secret stay together, they actually sit together and they make animal voices at each other. What? Animal. I don't know. Like they, Orangutans. yeah, you know, just anything to have fun. Monkeys are fun. It's less public facing, but what did you say? I said monkeys are great. Continue. I think it's true that maybe the team dynamic from the outside doesn't look like Secret will be as comforting, but the one topic I wanted to touch on is the coaches of the two teams. Because for me, I think it's super interesting that for OG, they've changed their coach after every TI win. Like some fresh ideas, something coming in. And Team Secret, they have Heen, who I believe he got second with Team Nigma, or they were Team Liquid at the time, and then he jumped over to Secret, right? Yep. A couple years ago. He's been there for a long time, more stable. He also tweeted that he will make the president of, is it Denmark? Estonia? No. Matumba Man. Finland. Okay. Oh, The king, the Yeah. president. He would make the president. He will make that president. No, is it a king? Yeah. He would make, I think maybe whatever they have the leader both, is there, they will whatever. know. They will know Matumba Man's name. because they met Jerax the end of the year. Hobson, right? They did. But they did not meet Matu, No. and he was very sad about that. Yes. I'm sorry to interrupt, but I just want to say that for all of you at home who aren't as lucky as me, I can look at Cinderin like a few feet away from me at the drafter's Shaking desk, his head. and he's shaking his head at Jenkins right now, and he was the one that told us it was Finland. What an expert! Thank you, Sin. Thank you. When it comes to the coaches that you talk, I actually did talk. Yeah, hello. Team Secret's turn to ban. You're dead. 这么菜，你这么菜，你的队友不会生气吧？ Nine skilled captains and drafters that it almost feels like the draft is a game in and of itself. To analyze this draft, my name is L Plus, and I'm joined this time by two excellent members of the panel. It's going to be the high MMR player, Effie, even Oh my higher, god. Walang high. and the stoic and ex-pro, Syndrome. Hello. Hello. So, I'm going to start with you, Syndrome. So you have this incredible competitive experience. I want to hear about you. I want to hear about the drafting styles about these two teams. In an overarching Yeah. sense, what could you tell me about their philosophy when it comes to the draft? I think overall, if you want to talk like history or just this event in specific, but Go ahead with history. I would say OG, historically speaking, at TI has been Oh, more of a Syndrome leading ярьж шүү team дээ. than Secret has, 10 at least in the seconds. last couple of events. Obviously, they have two It's teams amazing. under their belt, so it could be a correlation there. That if you're the teams that come in with a lot of the cool strategies and have good ideas, you can go far. And something that OG have always been really good at. Энэ бол би энэ Papi-гийн бүр хамгийн эртний фэнүүдийн нэг нь байх гэж бодож байна. Маш удаан Do it. They like drill the game into absolute detail and figure out what 10 is the seconds. really Papi-гийн бол фэн байсан. Тэгээ ер нь бол сүүлийн 2 жил дараалал Papi TI Crockett And now let's see what it is at TI 10. Crockett ажиглагдсан. That advantage over the other team. Энэ удаад бол Crockett байхгүй байгаа. Тэгээ энэ удаад бас Secret бас хамаагүй Go all out and show what they've got. хамаагүй илүү Nothing too surprising. формтой бас байгаа гэсэн үг дээ. I really like what Simon said about a meta dictating Тэр сүүлийн 2 TI-гээ бодох юм бол succeeding because as we've seen earlier this season with 10 PSG, seconds. LGD in тэгээ particular, өвчим бас юу нөгөө талд болохоор бас арай өөр. Хоёулаа ерөнхийдөө бол өөр өөр тийм өөр шин playing all kinds of өвчи шин Secret they wanted, right? нэг шигжлэн бүрэлдэхүүнтэй бол биш. To be more creative and actually bust out the new heroes and the strange builds. Мичсэн би энэ ангтыг энэ бас давхар сонсчлоо Syndrome эднэр бас юу ярих нөө I would say Secret Dire overall should pick have that. been It's Radiant's turn. Тэнийг номер 1-д банд чи Матумбагийн ерөнхийдөө бол тайнаар тоглохгүй гэж үзэж байгаа шиг байна. so Тэгээд strategies can be absolutely incredible and other times Yeah. it's almost like Zayn they're like Patrick overcreative and ерөнхийдөө бол themselves in the foot because they try to do баачлаа. so many things at once. And they're kind of Ямар ч байсан цаайд бол Марс бол үгүй гэсэн. themselves a little bit because they love to be crazy. Бас бодлого шиг байна өвчгийн хувьд бол So you've had drafts with OG during qualifiers as well. People are like, "What are you doing? Like, what is
What is the strategy? How is it? Monkey King carry байж болно. Position дөрөв байж болно. Like thinking at this 3 levels higher than I was imagining. Тийм та нишаг та гол мэдэр Monkey явна гэж та бодох байна. 都有不会生气吧？真的是。 Энэ ордод байгаа нэг сэл л байна. Та. So for Secret, it's about sticking to their guns, getting something stable, and maybe throwing a curveball if they can a little bit to OG, and making them get out of their comfort zone a little bit. For now, we don't see much of a curveball. We see one of the most big heroes, or most contested, which is going to be the Monkey King. Actually, one of the best. Энэ контроллер нь яадаг болсон шинэ утсан шинэ юм. Фраш орчлуулах юм байна. Түүнээс бол волюм нь бол биш юм байна. Popular and more contested heroes. 5 seconds. Hey. He can be flexed to every single role and played well, right? Typically these first phase heroes. Тэрхүү бол Papi-гийн паттерн бол тодорхой болсон. Бол Papi бол тодорхой. But with Monkey King you can have him play 1 through 5 and depending on if you have players who excel at it, you can adjust it to the enemy team's draft. Killing Senator банд ч бас магадгүй л баг. Тэрхүү бол obvious, right? Because we saw IO being picked up by OG, so they just go for the typical counter left in the pool. But the IO that OG has currently is a little bit more interesting because if you saw this on another team, you'd probably think it's a support. But OG have already played it by so many offlanes, so. Yep. And talk about unorthodox. I mean, OG to start with IO, a lot of Mars plus some sort of combo in the arena. That's the most obvious. Ерөнхийдөө бол Заиг одоо айгүй тааргалж байна. That's a good question. I think so. Something that OG used. Марсыг нь бол булаагаад авцсан. Тайдыг бол мэдээж ашиг байна. Secret-ээс бол Магнусыг бандц офлайнаар ерөнхийдөө бас нэлээд 5 seconds. бандж байна. It's dice. Энэ юу Топсон мид юу гэдэг баатар хэлээ. Топсон ерөнхийдөө бол Банкшиг боллоо. Where it might seem like wow, that was a really great snap last-minute decision, and they might have planned it 5 minutes ago. 5 seconds. So that's what I just a flex pick for them. As far as Secret goes, in this Magnus Smile Jolana, Save Jolana, not will Jolana position 5. But when you What's just sitting for what they found instruction? I guess it needs no introduction. Both Nisha and Matumba and Monkey King. Yapsar has played at this tournament already. A build that we've seen a couple of people play with, like the Atos into Lightmare build. And Zai is the least likely of the 4, though, to grab it. Yeah, the team actually was running Monkey King with OG in the start of the season with a Witchblade build that Seb tried out, which was mixed results. Яг бас миний сүүлийн хамгийн их тоглосон баатраад байна. Энэ дан вивэр би зүгээр утгыг алдсан. Миний хистори харах юм бол. Энэ сүүл би нэг унтаагүй шиг ядарсан тоглож байгаа. Хайшин унтаагүй байж байгаа тийм. Түүнээс өмнөх өдөр харах юм бол энэ вивэр айгүй их тийм нэг winning. Энэ вивэр энэ патчн дээр надлаа. Миний тоглосон баатартаас ганцхан вивэр л надад айгүй таалагдсан. Офлайнаар тоглоод ерөнхийдөө дринк тажих тийм амархан ялангуяа position 5 pro match дээр бол position 5 4 position 1 ер нь бол бүх байрлалд ер нь бол тоглож чадгаар viewer бол carry бас байж болно гэхээр ядаргаа болохоор юм билээ их төвчшөл хамгийн гол нь нөгөө нэг юу хоёр дараач цогтөг нэг юу гэж нэртэй лээ. Тэр скил нь тоглол хийдэг болсон. Тэрэн дээрээс надад таалагдлаад тэгээд замраагүй нөгөө тоглосон байгаа. Чиминэ татак гинөө. Тэгээд 25 левел хүрчих юм бол энэ 25 левел хүрчих юм бол нэмэх нэг атак гэж байгаа. Тэгээд энэ 3 дараа зогтгуулч тэр нэг виртуалтай байх юм бол энэ спортод бол нэг атактайгаар дуусаа. Арай бас амар карьер авах юм лээ.
коридор дээр зэрэг автаа унтраачаал энийг унтраачин. Одоо тэгээ баатар цогтлоо дарангууд би хоёр дараа цохот монжоотой офлайнаар тоглоод надад үнээр Алгцсан. Ер нь ихтэй заван бас нэлийн пач дээр. Зяг hicheegeerei Morphling гэдэг баатрал гараад ирвэ. Team Secret, a tried and true combo. Usually it's SCA teams that love this combo the most, but it's the Shaker Morphling. For those of you at home that don't know, Morphling will get an eggs, he'll turn into Shaker. Oh, thank you. Би бол яг түрүү бандхын оронд бас Inokri бандууд гэж бодож ирсэн энэ Vivri оронд. Бол яг би бол зөвд бодож ирсэн байна. Хөгжи дараагийнх дээр Inokri авандаа гэж. Тэгээд илүү Сава Батан Vivri гэж үзсэн шиг байна. Яаж ч папе. 5 seconds. It fell out of favor because of nerfs to Shaker, right? And nerfs to Morphling as well, but specifically Shaker's airtime. But recently they reverted that change. So now ерөнхийдөө бол бас Morphling их зөв өвжигийн үед бодох юм бол одоо Morphling яг Матамба чиж болно, Ниша чиж болно. Хоёулаа Morphling-аар тоглодог. Баяр мэд байж болно, carry байж болно, аль нь ч жоохон ингэ байна. Тэг яг аль нь ч байсан голын баатар нь бол үүдээс нь товсон. Inokri ер нь бол тодорхойлч шиг боллоо. It's Dire. Probably the two most picked heroes together at this tournament. It's Radiant. Өмнө нь Samuel Jairagor 3 рэпер яваад тоглоомыг эргүүлээ хийсэн байгаа. Нэг DLC major дээр л үү. Авчаасан үжид бол Jairagыг бол 10 seconds. скор шиг байна. Ер нь бол өвчигийн авдаг баатруудын нэг. 5 seconds. За, ерөнхийдөө бол одоо carry банд болол гэж бодож байсан гэдэг бандар. Сона. This Mars is indeed most likely, right? Then the mid would be Invoker for Thompson, which is probably a lock at this point. Yes. If you want to do it quote-unquote standard, you could play Mars Tusk lane and then put IO plus carry safe lane, but it sounds kind of weak against Morph, so I think Secret or OG are more likely. Secret ямар нэгэн carry авах хаа одоо бид юу 10 seconds. Monkey King-ийг бодох мод гэж эсвэл carry гэж бодохгүй байна. Гэтэ байж болно. That's probably what they're going to do. You don't think it's bad, despite the fact that Tornado can dispel the Jingle Mastery? It's so I want to say historically speaking that Monkey King performs very well against Crosswex and Invoker mid. He runs at you and hits you, and if you have to space yourself as Invoker all the time, he denies the creeps. Ерөнхийдөө Secret limited in terms of utility in the lane, like you said. Ер нь бол Papi штэ угаасаа. Really fight back. His space damage isn't great. Баг гэж хэлэхэд ер нь бол Papi гэж хэлэхэд ер нь болцсон. It is probably going to be an offlane monkey though, as it looks. Тэ offline monkey гэж болж шиг боллоо. Мэдэн дээр. Just to add on to that point about Monkey King versus Invoker, Monkey King. За тэгвэл өвчигийн Samuel одоо Samuel-ийн carry болгож бодож байна. Хасаа. He can also join these side lane fights very early on. The concern for that is just playing. Зяг Saksa Task Seb IO Nisha Amber Matamba Morphling Явцар position 4 Monkey King Secret 3 hicheegeerei тэгээд Papi Анч тодорхой байсан. Ерөнхийдөө position 3 нь Monkey ч болно, hicheegeerei ч болно яг тийм байсан. Hicheegeerei урсагийн өдөөс ердөө hicheegeerei илүүдээр урсагийн өдөөс бодох юм бол энэ ч татмаар байн стандарт заны зэргүүдийн бүгдээр ингийн амархан динай хийгээд байна. Тэгээд мили өдөөс үсгэд бол hicheegeerei бас чанга яг core руу үзчих юм бол offliner super fast. Crosswex Invoker, Ursa Wisp. There's so much tempo. Tusk. Тэгээ ерөнхийдөө бас юу Seb тэр юу Aya гэдэг нь ерөнхийдөө глобал талтайс Aya хаан чамаагүй Snowball очоод ерөнхийдөө Sun Strike
relocate гэх мэтлэн тиймэрхүү комбонууд ерөнхийдөө бол хөгжигийн ерөнхийдөө энэ баатарын сонголтын дээр харахад надлаа secret ерөнхийдөө бол ажиж шоолоо гэж бодож байна ямар ч байсан. Бичсэн лэнер яаж явах харъя. Зяг ямар ч байсан нэг TI-г би ямар ч байсан нэг стрим хийн ялангуяа миний өөрийн хамгийн дэмждэг баг гэх юм бол secret номер 1 ер нь secret би бол TI ямаргаа бас гэж сүүлийн хэдэн TI дараалан өсөж байгаа өмнө нэг тэгээд би бас нэг өдөр ямар ч байсан стрим хийндэ гэж боддог байсан нэг TI-аар TI нэм TI болтой. За тэгэхээр secret өвжийг ямар ч байсан өвдөг пиксел комментатор хийх юм шиг байна. Гэхдээ энд бол миний өөрийн харах өнцгөөс free camera. I'm dead. Зя. Завьявчсан юу комментат юу спектаторынхаа юугаар коммент юу хотгийг юу тохиолдоод тань. Хаана тэгээд спектаторын хотгийг спектатор keyboard speed level 4 overcharge online tether as well. You get items faster, your mech, your hold lock, hot lock it. You set the tempo even faster. Then you were like a 5. Sure, mech is really cheap, so we see it picked up very early anyway on those like 5 aisles, but now it's like he's going to have these crazy levels that increase because that's what speed тохируулах. You do sort of agree with Cinder in the sentiment, really. He says very much, you're looking at this game, this draft, and we know configure best. OG this game, they are going to want to, and they kind of need to play fast because down the line with this more shakers. Энд бол миний WEST харагдаж байна. Absolutely, and they're just going to get this crazy scaling. The team fight also, if you just look from secret, it's a bit stronger as the game does progress once you start getting these levels on that shaker. The AA camera spectator speed ямар нэг speed гэдэг зүйл бол байх ёстой. If they get a good tempo set, they have a good gold lead, then they're going to be able to win these kills, but we'll see if they can do that. Ажсан keyboard-оор хөдөлгөөд үзье. Tag team overcharge Ursa. Холбоод маусаар ажигсан. Өдөрт чинь zooming. Окей. Зяг тэгэхээр ямар ч байсан миний харахыг хүсэж байгаа зүйлс бол болчихсон байх шиг хамгийн ихдээ би network last network-ийг харж ахт бол өндөө хоёр голын баатар нь дээрээ эсвэл хоёр carry-ийн дээрээ ч юм уу тэгээд одоо position дөрөв тавхад нь доороо ялгал явах This background нь англи сонсч байгаа юм. Англи юу тань үзсэн. Болохоор үзсэнгээ ахаар комментатор чинь заагтай би бичлэг бол ерөнхийдөө бол маш олон жил бол үзчихсэн хүн гэхдээ үзэхээ бол удсан ч гэсэн. Очомбоны уурхай гэдэг шиг юм байна. Прямо зүүн баруун дэш таш намраа амарсан. Кеборд дооргоортой чи спектатораад хатаа. За тэгээд ерөнхийдөө бас би тоглогчны харж байгаа үзгийг бас харахад бас энэ фактээс ихтэй бол сорно. Гэхдээ энэ тохиолдолд болохоор ерөнхийдөө бол стратеги талаас багийнхан дотоод мэдээлэл ямар байгаа тэр талаас нь ерөнхийдөө бол би бичлэгийг үзхийг хүсэж байна. Тийм учраас би YouTube-ээр үзэхгүй
өөрөө YouTube-ээр ороод Жишээ дотоороо ороод багтаа рекламыг хийгээд сая хийгээс болж байгаа нь тэр. Яг ерөнхийдөө энэ позишн дөрвөөс бас хамааралтай тоглоом болно. Топсон бол үргэлж туслахад бэлэн байгаа. Топс угаасаа энэ бас бодтой тоглодог. Дээр нь ниша ч гэсэн бас юу эмбер үүдсэн контент болоод ер нь боломжийн ер нь CI стилийн одоо эмберээр ерөнхийдөө дандаа CI-гийн тоглогч нарт дандаа ерөнхийдөө эмберээр тоглодог яг миний бодлоор мэдхээр зав. Тэгээ орсуудаас тоглоно. Тэгээ ер нь яг дэлхийн хүн дээр харахад хамгийн амжилттай хөгжлийн CI тоглогч нар дандаа байдаг. Ана CI-гаас тэр нь гарч ирсэн. Дандаа Аз стилийн гэсэн. Мэдвэн одоо яг нэг шууд ирэхдээ бол бас айгүй авьяастай юм уу залуу авьяастай гэж хэлсэн нь тэр бах мэдээ залуухан бас яг тэр юу Аз стилээр ирэхдээ бас зөндөө практик хийсэн байх гэж бодож байна мэдвэнтэй тоглох. As well later on, so we can keep using that. That's why you see pulled out of the base so early. Something we're seeing a lot more. Somewhere бас эсрэгдэлт нь нэрээ эмбрээр тоглодог биш чинь. Яг багийнх нь харах өнцгөөс харж байгаа тэр тогтоох юм байдаг. Фор гэнэ байдаг. За тийм secret-с нэрхэдөө яг харах гэж бодож байна. Haha, зай. Тавиаднэ. Манаа гэж очоо. Их шаардлагагүй дээ. Ерөнхийдөө зэрэг классыг хийж авах. Энэ манаа тэгтээ тэр хөгжиж байна. Тэгээд улсаагийн эсрэг ерөнхийдөө бол гайгүй ихтэй. Хөдөөс нь support нь хийм. Нүгтэл. Марс нүгтэл. Position гоо save 아요? Fight me! ерөнхийдөө яг өвчин стайл дата өвчин дата таск хамаг зэргүүд нь аваа явчлаа. Яг үгтэй мата бол хаппи л ялгаагүй тэр гэдэг. Гэтэ энд сеп бол илүү хаппи байгаа. За дээр юу болж байгаа хараа. Явцаар энэ ерөнхийдөө бол аюу бас гар нэлсэн гоё гэдэг талаас орцоо юм нөхөр. Тэгээ ерөнхийдөө бол яагаад ч тэр төлөвлөгөөр харагдаж байна. Марсны хэд зөвхөн үз. Тоохгүй яг зайны цэргийг ревю хийгээд авчихна. Яг having to play a little careful. He's got some regen out on the way, but rather low at the moment in that map so far. 8 for 2, 7 for 1. Pretty even here in the mid. Тийм дээдлийн юу хин бол явцаар эднэр support бол айхгүй юм байна. Дөрөв стакал авахд яах гэж зөхөх. Door save авсан байх. Ихтэй хоёроо том гоё акшн болоод. Sorry, Tori болоод өнгөрснийг бол харсангүй пап яаж явж өгцнийг. Энэ ашиг шин зүгд бол биш. Пап ерөнхийдөө 10 минутанд бол хамгийн их бүхтээр TI тоглосон хүмүүсээр 8 минутанд хамгийн их өгсөн хүмүүсээ 3 жигсэж ирсэн. Тэгэхээр энэ бол папыг яваад бол хэвийн зүйл.
Ерөнхийдөө Папи угаасаа жоох агрессив стилийн тоглогч. Жохон out position бас баг. Над илүү дээр сонирхолтой байгаа юм. Дэдлийн гарт ороод тийм сонирхолтой явцар үтлээ. Oh, nice joking. Nice. Oh, Sumail, so good. Ямар ч байсан нэлээд их цохилт бол CS-д хийхэд бол хэцүү болч тоо. Агро хийж оролдож чинь яг ядчил динай хэлснээс XP-г асан дээр За одоо хин яг сайн яаж тоглох юм харъя. Last hit хийхгүй гэж үзэх байх юм гэхэд бол окей, that's good. Голдч янзын болчих чинь. Дааш явцаар харагдаад үчээд. Үгүй. Үхтэй өгсөн ш нэрэ. Тэгээд нэр яриг байгаа юм байна. Нөгөө тийм камер хараад. Ini ada тангагаа ширэлэх юм байна даа уу яа их. Ой, тангагаа ширсэн гоо. Нэмтэл гихэн тангаа. Окей, thank you. Окей. Yeah, door you are. Got to Nisha. That's good. That's good. That's good. That's good. Ерөнхийдөө би голыг ордорыг харахгүй байгаа нь угаасаа Нишаг ерөнхийдөө ялна гэдэг бол ихтэй. Яг яаж яагаад юу болоод ялцсныг нь мэдсэнгүй ямар ч байсан над эдийн сонирхолтой нэг зай явцаар сүмэл нүртэл эндийн илүү сонирхолтой матау юу болж байгаа хараад нэтворк гарах юм бол сэб матау ерөнхийдөө бол 1-2 миний ерөнхийдөө бол крипи тэрэ тэгээд хин энийг алахгүй тэгээд тийм хаппи фармлж байгаа юм. Энд бол харин хин энийг алж мэдгэр хин яагаад ирэхгүй байна? Явцар Энд хоёр позишн дөрөв ерөнхийдөө хэр майтан дээр явснаас тоглоом их үе 10 минутаас өмнөх үе байна хамаарна. Энийг It's okay. Дэвтэр баг бүтэнтэй оттой. Энд харин нүд энд айлын ямар ч байсан нэг нүд байх шиг байна. Тай. Тий зэрэгцээ шахуу хоёр нэр бол байгаа юм байна. It's okay. Нэр манаагүй. It's okay. Дахиагийн алчууд ерөнхийдөө ялгаагүй юм да. Тэгэхээр нөгөө танга автсан байна. Хэмээн смэл power reach-тэй болсон. 6 stick-тэй ерөнхийдөө бол bait TV-д хийчихсэн. Жишээ бас power reach-тэй strange жишээ бол бас чам. Явцаар муу болж ах шиг байна тийм. Ерөнхийдөө бол 2 core нь сайхан баатрийн XP хуваад авчлаа. Энэ хин топсон ийм хурдан тоглолттой юм тоглогч. Зяг. Ерөнхийдөө бол хэнийг жоохон дарамтлсан маяг л байгаа юм. Папи бол дахиагаа огцл ерөнхийдөө алуулчихгүй гэх шиг.
Явцаар ирсэн бол тэ. Окей. Жанга, nice. Nice. Угаасаа энэ Dota ерөнхийдөө жоохон хэтэрхий over aggressive гэдэг шиг арайч тэгж даврах болоогүй байсан юм а гэдэг шиг. Папи бол хэлж байгаа шиг байна. Би энэ багийг чинь ахлагч нь байна уу? Би энэ багийг тэр чигээр мэдлэж чаддсан юм а. Гэсэн шиг Явцаар ихтэй nice сая ерөнхийдөө бол 2 цагаа авч ирж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол 2 position дөрөв бивэн тэгээ say hello гэж ах шиг байна. Сая энд байгаа юм пинд байгаа. Окей. Information болж байгаа. Ямар ч байсан урсааг бол жонглаад гэсэн нэг харсан урсаа жонглаад гэсэн гэдэг нь ерөнхийдөө бол энд за ерөнхийдөө тоглохгүй байх шиг байна. Яаран нөтөл happy. Окей, би сайхан лен XP аваад, creeps аваад сага фармалч тэр оронд урсаа фармалч гэхдээ team secret мэдж байгаа. Энд бол яг матан баг байдлыг нь хулгайлах хэрэг. Яг матан баг коридорынхаа зэргүүдийг авсан ч гэсэн network нэгт бол бичигдэж байна. Доор бол fine. Зэг Жишээ ерөнхийдөө бол одоо энд бол юу stack хийхэд ерөнхийдөө бол тэгэхээр дагаараа баг болцсон юм байна. Хэн бол сайхан мөнгө амархан коридор явсан байна тэр бол. За яа. Алсан ч алаагүй байсан чинь миний даагар гэсэн шиг. Даагаараа шамчихна уу? Зон дөрөв дутчлаа гэж шиг байна. Гэтэ жоохон хитрхи над миний бодлоор зай жоохон эрт экого бичих шиг боллоо ганц зэрэг хийсэн. Ядч нэг 3-4 зэрэг болж байгаа. Экого хийсэн бол ядч даграа авч чадахгүй. Тэгсэн бол happy. It's fine 10 минутанд. Ерөнхийдөө бол коридор сэлж явах шиг байна. Матуу дэше портлцсон гэдэг чи одоо нэгстэй порт нь кулдаун ийдсэн гэсэн. Ерөнхийдөө бол доор угаасаа бас save нөтөл хоёр бол нөтөл бол ерөнхийдөө бол офлайнер шиг тоглож байна. Жинхэнэ офлайнер нь бол save байгаа. Тэр оронд ерөнхийдөө бол смэдийг ерөнхийдөө жонглуулаад тэр оронд space creating папи галчин папи өөрөөр трейд хийхдээ бол happy байгаа. Окей, fine, be support чи мэдэр. It's fine. Гэтэ space ерөнхийдөө бол урсаа бол ерөнхийдөө бол хэцүүхэн коридороор явсан. Ерөнхийдөө жоох ядуухан урсаа байгаа. Гэтэ энэ урсааг одоо ганц анхаарах зүйл болохоор team secret-ийг миний бодож байгаагаар Рошо туутахгүй урсаа хичнээн ядууч гэсэн ганц маск мэднэстэй байхад л ерөөдөө маск мэдсэн ганц лайфстайл масктай байхад л ерөөдөө урсаа 6 дэв 7 дэв хүрсэн багт бол Рошоны ганцраалчин тэгэхээр ямар нэгэн вишн Рошон дээр бол тасалбар орж явах бол comeback хийх нь бол туснагт урсаа маань өвжи өвжин сүмэд юу хоёрт бичигдсэн байна. Тэгэхээр ancient харамлаад яг нэг масктай 9 дэвэлтэй окей that's fine. Ямар ч үс тоглоом нь бол гацгаар хэмжээний team fight болоод өнгөрчлөө YouTube-ээр дараа highlight үзэх бах. Сая юу болоод өнгөрсөн мэдгүй ямар ч secret 3-ыг алдсан бүгдээрээ ботын амт ажиллах байна.
пиксел, OD пиксел хийлж яах ерөөхдөө тэд мэдчихсэн гэдэг. Энэ бол ерөөхдөө жоохон онцгойхон шиг ядруухан мувмент хичээлж байна. Гэхдээ мэдээг байгаа. Баригцаа. Фрикэл. За өөрийнхөө даагартаа утсан шүү гэдгийг харуулж байгаа. Гэлээ 13 минут би энэ сайхан коридороор явсан. Сумэлиг ерөөхдөө бол за яваад ерөөхдөө бол аргалчих юм байна гэсэн шиг. Тэгтээ юу Team Secret-ийн өвчиг бол ерөөхдөө бол дотроо яг юу ярьж байгаа нь сонирн байна. Айгу позитив эрг тийм мөнгө айгу хүчтэй тийм өвчиг. Тийм учраас хоёр дараалан авраг авцсан байгаа. Одоо 3 дахь удаа аврагынхаа юу хамгаалж байгаа. Гэхдээ энэ Secret-д угаасаа хожигдох нь бол хэвийн зүйл. Угаасаа Secret-д бол ер нь бол зөндөө хожигддаг. Азар шахав зарим нэг олдон дээр л баг цөөхөн гэж хождог. Гэхдээ Secret-д хожигдоод lower bracket руу орсон ч гэсэн авраг авчиж чаддаг. Тийм баг байгаа үчиг бол ямар ч байсан Secret хожигдлоо гэсэн ч гэсэн ерөөхдөө бол lower bracket дээр явсаар хагаад аврагын тоглолтын дээр ерөөхдөө бол Secret-тэй бол арай тоглохгүй байх юмсэл гэж хүсдэг баг энэ жил бол тоглох юм яах юм мэдэхгүй байна. Зяг Матумба айлынхаа жунглыг фармлж эхэлсэн. Сумэл ерөөхдөө бол network-ороо ойролцоол явж байна. Зяг Secret-ийг юу гарч байгаа харъя. Secret бол ерөөхдөө бол vision-тэй мэдээлэл бол байгаа байна. Матамба жоохон experience жоохон холол явж байгаа. Ерөөхдөө бол айгүй риск хийхгүй гэж үзэж байгаа шиг байна. Тэгэхээр тэгэхээр өвчий харагдахаа болцсон. Энд smoke гэсэн нь ойлгомжтой боллоо. Map-ны энэ хэсгийг бол ерөөхдөө бол өвчий эзэлсэн. Тэр бүгдээрээ айпагийн дэмжиж байгаа нэр Secret. Би Secret-ийн улаан фэн. Secret-ийн харах өнцгөөс тэр хэд тарж ерөөхдөө бол smoke хийснийг нь одоо мэдчихэж байгаа. Рошон сканцсан. Рошоныг угаасаа хичин машинчдаг баатар уурсаа. Ашгүй бол цагаасаа удааг байна. Гэхдээ vision хэр vision авсан мэдгүй Мокигийн юу бас юу авах юм бэ? Vision юу таленттай бол сонгох level нь бол 10 хүрээг байгаа юм. Тэгэхээр энэ доторыг Рошоныг хэр амтайгааг бол мэдгүй байгаа. Гэхдээ Papi харж чадна. Papi нэг баймара vision хараа Ice Vortex-тэй. Тэгэхээр ерөнхийдөө бол гэхдээ тиймч хол зөрөөтэй бол биш дээ 2 carry маань. Батуу бас тиймч баян бол биш бас бодог болчих байна. Ерөнхийдөө бол мантага авчин бол матуу тэгээд бармлах юм бол урд өсчин. Гэхдээ мантага авах талаас сумэл зүгээрсээ тахгүй сая юу. Nice information 3-4 порт хийж байгааг бол харсан. Тэгэхээр ерөнхийдөө бол map солино гэсэн үг. Тэгээд доор бол бас хинд бөмбөрсөн байна. Голын баатрын бол явдаг л газар. Зяг ерөнхийдөө бол Team Secret-ний бие биентэйгээ ойлгоно байдгүй байдчих гэсэн шиг байна. Яг тэгэхээр map-ын дээр нөгөөдөл чи бүгдээрээ харагдуулчихад байгаа. Guess жоохон анхаар сарны хооронд Рошоны хулгайч мэднэ.
Урсаа машиндчдаг баатар байгаа. Нөгөө талаас бол эднийх бас сентрийг юу сайтай байгаа юм байна. Secret бас харагдахгүй байгаа юм байна ерөнхийдөө бол мэдээлэл хайж авах гэж байгаа. Хинч буруу юм хийж энэ да. Окей. Nice trade. Nice free kill. Ерөнхийдөө бол өвчигийн үед бол хэцүү болчлоо. Ниша бол үнэхээр ганган тоглолт үзүүлсэн баг шиг байна. Гэхдээ би яг одоо бол team secret юу харж байгаа, өвчиг юу харж байгаа, мэдээлэл юу байгаа. Стратеги нэрхэд илүү харахыг хүсэж байна. Гэсэн Сакса сая Ирчи Крик бол ерөөхдөө бол юм хийдгээгүй. Гэхдээ тэр нь тийм ч сайн муу бол бас байгаагүй. Окей. Сайхан гацдаг болж байна. Come on. Haha! Oh my goodness. Okay. Юу басны харсангүй ямар ч бас матуу амиа удаад ерөнхийдөө бол яваад өглөө. Тэрний үгс үг гэхээр secret дахиад secret-ийн өвчий дахиад өөрсдийнхөө ичдэг харгах шиг боллоо. Сая яг юу болоод өнгөрсөн нь бол харсангүй sorry. Live дээр юу болж байгаа харъя. Live нь ч жоо хоцорж байгаа. Яг Dota плеер нь бол яг тэгж явж байгаа. Quick slide for Nisha keeps them low, but Seb will heal the two of them up. But as you say, Roshan is in a bit of a juicy position here for Secret. It's not too easy for them to really go for it though. Yeah, you want to then dig to start finding the difficult though. But again, happy to jump. But they have to. Change одоо нэг тайм болсон. Be careful of his position. TP immediately comes in from. As long as Secret can sort of, they're only going to be able to increase, who knows. Арай болоо шүү. За энэ тайм болж юм. Quick jump from Nisha, dodges the spear. Backup's coming in from the side. Thompson buffed up by 7. They look to lead in. Saxa, he's caught Sai as well at the top left to stop Sai from being able to get the jump in. Айн түрүүний тайм байна. Дараа нь яаж чагаад дараагийн таймыг харах гэж энэ тайм. Wukong ямар ч ажиалгүй л болчлоо л дээ. Стик байгаа надад маа стик. Атаа окей. Мохаалын болж. Үнэхээр мохаалын. Аадлаа яг секретийн талаас харах юм бол Матугийн хувьд бол ерөнхийдөө боломжтой тайм болцсон юм байна. Support ерөнхийдөө алж байгаа нүүдэл байна. Position 5. Йоо! Мату жинхэнэ carry гэдэг чи одоо л харуулж байна. Энэ Monkey-гийн гацаагаад байгаа юм биш. Monkey-гийн үл дандаа ерөнхийдөө ингэж гацаадаг. Мату сая өгчээ. Хоёр support Мату трейд хийсэн. Network-ыг харъя. Багийн Урсаа яаж байгаа тийм аймаг болсон.
Сумэл. Сумэл бүр алаа ичлээ. Sorry, сая болж харж амжсангүй сумэл бүр. Арайч тоор мовор дээр юм болохгүй заяагаа хаахтай тэгээд нэтрэг мэдгүй би энэ арайч гэж араас үгүй чи бодсонгүй. Хиний мөнгө бол зүгээр сая сумэлийн мөнгө бол замбрааг өсөд дахиад айтмууд нь нүмид чиглэлтэй. За тэгвэл юу болж байгааг матуугийн харах өнцгөөс жоохон үйлчлүүлээд харъя. Энэ тэр гацаад яг дайм болохоор тэр жоохон ахаар дайгуу сануулах юм аа. Юу ярьж байсан март. Мокигийн ялангуяа үтгийгүүд аг гац чинь. Nice ult. Papi nice ult. Топс ерөнхийдөө өгсөн баха. Окей. Энэ явцаар моки ерөнхийдөө жоохон онцгой сонголт болчлаа да. Би ядагч санагдаж байна одоо харахад бол. Явцаар Рубикус юм бол хамаагүй ажилтаа байгаа. Моки Кинг арай жоохон бас юу гуталчгүй явж штий чи явцаар чинь. Энэ шот юу айска дээр ирж ирсэн. Зя ямар ч байсан айл энүүгээр явж байгаа мэдээлэл авсан. Ерөнхийдөө бол map control бол өвчиг бол илүү эзэлж юм 3K network илүүтэй. Сумэл бол ерөнхийдөө бол баян байна. Гэхдээ одоо ерөнхийдөө бол Сумэлийн эсрэг иймэрхүү яг үүсэж байгаа стратеги гэх юм бол нэг бол Сумэлийг ганцаар ингэ явж байхад нь бол алах тэр бараг боломжгүй. Нэг болохоор нөгөө дүрийг нь алаад урсааг нь үлдээчих гэж байгаа дараа нь кайтын гэж ярьдаг. Ганцаар ингэ үлдээж байгаа дараа нь урсаагийн учрыг ол явна. Гэхдээ урсааг тэгээд тоохгүй үлдээч нэг юм урсаа намайг тоосонгүй гэж уурж байгаа юм шиг. Тийм баатар. Урсаа намайг тоохгүй бол би нарыг зүгээр байхгүй гэсэн шиг очиж зүгээр. Ерөнхийдөө бол окей, инокрасад нэг одоо айгаад ах юм бол байхгүй мэт. Гэхдээ инокрийн дараагийн айтем болохоор Higgs Q хийсэн байна. Higgs авчих юм бол ерөнхийдөө бол маш том проблем. Инокр бол маш гай болж эхэлнэ. Хин мату аганим авах гад. Тэгэх юм бол hicheegeerei аганим авчих юм бол нэр инженер лейт гейм комбого. Хин бол баг аганим авсан хийж байгаа юм заа юу. Юу баг гэж юу яриад байгаа. Миний аганим болчиход ахад. За hicheegeerei морти гэдэг чинь лейт гейм бас балер комбого мату энэ явцаар бидийг явжсэн ч гэсэн. Зяг. Ниша бэкэп байсан байна. Сонноос шинээр мату аганим авчлаа. За дараагийн team fight бол ерөнхийдөө бол хоёр hicheegeerei зүгээр газрыг торгоно гэдэг шиг юм болно. Нөгөө талаас ерөнхийдөө бол аватаргүй бол ерөнхийдөө бол овжи одоогондоо бол аватар бол байхгүй юм байна. Аватартай бол нэг ч байхгүй овжи хин байна. Сэб аватартай. Яаж айтмуудыг хардаг вэ? Окей. Сэб аватартай овжигээс яг аяа аватартай байдаг гэдэг нэр ч том проблем биш. Ерөнхийдөө бол triangle эсгээ бол
өвжи эзэлцээ одоо Рошод өрхийг бол цагийг мэдчих шиг байна. 8-аас 11 минут бол байгаа. Тэгэхээр мэдээлэл бол байгаа одоо тэр цаг нь болж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол Рошоныхаа газрыг бол эзэлж хэлдэг. За team fight болсон. Мато background руу ороод комбого нэгийг нь ямар ч дэлгэрэлчих шиг боллоо. Нөтөлийг дэлгэрэлсэн. Нөтөл худалдаж авсан ч гэсэн үлтээ бол хийгээгүй байгаа юм байна. Окей. Мато аганима автсан. Одоо 2 ичгэр комбого хийчихлээ. Тийм яг л ийм юм болно. Урсагийн эсрэг тактик нь эсрэг харагдах юм бол нөгөө дөрвийг нь ихтэй давч чинь эсвэл ерөнхийдөө сая яг л болдог зүйл бол бодлоо ихтэй нөгөө гурыг нь ихтэй алдсан хоёр аватартай урс мобио өвчит ерөнхийдөө бол одоо аватар байхгүй бол урсаа ялангуяа сүмэл аватарг бол аватартай юм сая аватарыг хэрэглэсэн юм байна. Тэгээд хэрэгдээд угаасаа нөгөө дурыг нь төвөдөө давтсан. Ерөнхийдөө бол энэ чин тотомтой морфин ичгтэй комбо хийж байгаа нөхөр чинь бол нэг supportыг бол ганц л зөвхөн баг дидэлж чинь ерөнхийдөө. За Рашанаас шаардтай Рашан. Шаардыг нь хэн хэрэглэнэ? Мортин шаардаад яадаг болсон. Adaptive зас хараа яа гэдэг нөө Chaos Adaptive Strike хав нэмэх нэг агилит мультишот нэмэх нэг мультишот гэсэн duration яа окей. Ерөнхийдөө бол юу бас мортин маань станта баатар л очиж байгаа юм байна. Дээр нь Жишээ род хувраад хоёроо их юм бол Жишээ өвч хоёр нь одоо идэвхтэй 400% damage тэгээд морфин маань болохоор ганц зөвхөн supportыг бол дээр нь тэгээд юутай болсон маань этралтай болсон морфин бол одоо мату бол ерөнхийдөө бол айгу боломжтой болсон байгаа маань. За тэгээд юуч сонстоо болоод дайм боллоо. Хоёр support position дөрвөөсөн нэг ялгаа байхгүй. Мату манаагүй ч гэсэн анхтай тэгээд ерөнхийдөө бол урд нь орж байгаа шиг байна. Харин зай өвчтөг нь жоохон тийм боллоо. Тэр хооронд хим байна. Ниша маань трипл гээл хийсэн. Окей, сумэл ямар ч байсан өгцөн тэгээд болоо ерөнхийдөө гол таргет бол болцсон. Сумэл ерөнхийдөө одоо ерөнхийдөө айгуу ганцаарсан. Кари ихтэй айгуу хэцүү байдалд орчих шиг боллоо сумэлийн байдлаар. Хэцүүлтэй угаасаа юу Ниша үсрээ явчин, морфин үсрээ явчин хоёулаа урсааг ерөөсөө баатар гэж авч хэлцэхгүй. Хоёулаа зүгээр зүрж ороод яа тэр хооронд явцаар юм уу эсвэл зай урсаатай саатуулж байгаа үгүйз. Хамгийн гол нь бэкграундыг нь морфин машинд шатэн. Тэгээд дээр Ниша бас юу машинтаа энэ зүгээр хоёр талаас нь бэкграундыг бол үнэхээр машинд чинь зэ голд яг папи өгч байгаа. Гэхдээ папи өгсөндөө ерөөхдөө бол хаппи байгаа. Ягаад тэгэхээр айгүй дажгүй боломжийг ерөөхдөө үүсгэжтэй. Нишагийн хувьд бол ерөөхдөө бол тий.
Хин топс муусан. Топс нь таргетсан топс муусан. It's okay. Барайд авах гэх. Nice. Хоёрын барайд авсан. Урсаа маа одоо зүгтлээ. Аватараа дараа Покемон дараа зүгтлээ. Сүмэл. Угаасаа сая Папи бүр ихнээсээ энд өгсөн Папи байгаа л та. Папи угаасаа иймэрхүү тоглогч. Яг юм цаваа юм үсгээд өөрөө өгөхөд чамаагүй ингээд хамаг хавтын хавцаа яг шийддэг гэх юм аашаа. Тийм нэг итүүлчдэг. Энд чи кайтын гэж яриад байгаа чи ерөөсөө энэ Сомалиг бол ерөөхдөө бол стам надад сатулж ямар ч үсэгтэй хай граунд гарах болоогүй байгаа юм байна. Өвчиг бол болоогүй шүү. Бид нэр тоглоомыг хожигдож явж байгаа эргүүлдэг байх шүү. Респект гэсэн шиг ерөөхдөө Secret Man бол хай граунд бол арай болоогүй байгаа. Гэхдээ level 3-ын товрын татаас нь багуулсан. Тэр нь бол дараагийн удаа бол Rax гэсэн бодцоо явж байгаа. Саксамен линктэй ямар ч дэмэжгүй юу ч гүйж бодно. Ийм таск код ерөөхдөө юу ч гүйгээс ялгаагүй. Ядаж юутай байх хэрэгтэй байх. Энд юу угаасаа background юу скил буцаад юу гэдэг вэ нэг ордыг кью хийсэн байна. Ниша background руу явсан ерөөхдөө backup байт. Сомел ёстой хинч баатар гэж тооч авч үзэхгүй. Аватарыг чи дуусгаар ярья. Окей. Эцгээгээ 14,000 ингээ. Энэ эцгээгээ би түрдээ чи. Эцгээгээ. Эцгээгээ. Хоёр хичээгэрийн комбо эхэлж байгаа шиг байна. Мато за ирээ. Ерөнхийдөө урсааг бол баатар гэж тоож хэлцэхгүй байна л да дайн болоход. Урсаа хэнийг бариад авах юм байхгүй. Нишэг бариад авах юм байхгүй. Морфлинийг матог бариад авах юм байхгүй. Тэгээд урсаад бол барих юм бол ерөнхийдөө айгуу дутчихээн. Яг зодтолтыг гэдэг юм уу зодтолдохгүй. Тэгээд нөгөөдүүдийн алчин тэгснийхаа дараа баахан стандж байгаа. Зодоолчин. Яг ийм гочаа дараа нь аватарын дуусгаар алчин easy game. Аудио чанар манар хэр байгаа юм бол тоо. Аудио чанар манар хэр байгаа юм бол тоо. Okay, it's fine. Radiant's top tower is potential that they could. And again, it's too many things they have to deal with in the fights. Like you said there, they full commit for the Morphling, but he's not the only problem by any means. Nice. Secret ерөнхийдөө бол энэ тоглоомыг энэ гээгээ болцсон тоглоом болчлоо угаасаа. And over here, Radiant's top As you tower. mentioned, might be a bit of a win condition here now for OG if they're able to find him. It's a very difficult one, but gotta be careful. It is there. Yeah, Matu's just gotta be more cautious with his positioning. Oh, look at that, the DD ruin. Look at this nice damage on our Morphling. He hasn't even popped the DD yet. Угаасаа Secret ерөнхийдөө өвчийг ч угаасаа ер нь бол хождог баг. Тав тоглоход нэгэнд нь өвчөө очиж баг дөрөвтөн Secret аждаг. Тийм үзүүлэлттэй. Энэ багийн тал. Яг TI дээр Аз болоход хараа Secret өвчтэй бол яг таардаггүй. Яг TI дээр ерөөхдөө дандаа Croc Secret-ийг хасчдаг байсан.
оо явцаарч айс гадитай юутай болцсон. Госттой болцсон. Урсаа мурсааг бол ерөөсөө баатар гэж хэлцэхгүй юм байл та. Урсаа мурсаа бол баатар гэж болцсон юм байна. Гэгэ. Эцгээгээ. Өвчи одоо хэлэхгүй юм бол Nice. За дараагийн тоглолт. Аяд тоглолтод одоо Батхишигтай ерөнхийдөө энэ тоглолт тийм тодорхой болчлоо гэж хэлмээр байна. Ниша та нар намайг алгас баатар гэж авчилцгүй нэ гэсэн шиг. Ерөнхийдөө бас мато бэйт байлаа даа баг. Ниша юу гол алж байгаа юм бол энэ тоглолтын бол гол MVP Ниша байна. Ниша MVP. Мата усаа сүүлийн дан дээр бол зүгээр бэйт хийчлээ дээ. Энэ юу гэдэг лөө? Prediction. Мадаар. Сая ихтэй үндэ яг урсаа хэцүү л дээ. Смэл үнээр хэцүү байсан. Барих юм яалчгүй дуцсан. Үзсэн сүүлийн пик юу? Сүүлийн пик Ниша Эмбер, сүүлийн пик чи Ниша Эмбер юу те? Сүүлийн пик Жишээ юу илээ санахгүй байх. Пикний дарагддаг байлаа. MVP бол одоохондоо байх байгаа байна. Би бол MVP-г нь бол Ниша гэж бодож байна. Сая Ниша бол 23 статс нарах юм бол тийм 36,000 дэмэж танк гэсэн 65,000 дэмэж хэрэг дэмэж үйлдвэрт бол 5,000 дэмэж яг үйлдвэр зодох баатар нь бол Матумба нь болохоор 18,000 дэмэж үйлдвэрт дэмэж учруулсан. Тэ миний бодлоор бол яг гол Матумба ерөнхийдөө бол гол carry дүртэй анхаарлын төвд тэгээд бас background хүмүүсийн зарим нэгийг нэг зөгчөд байгаа боловч яг гол MVP бол Ниша байлаа гэж бол хэлмээр байна. Ниша бол үнэхээр хамаг зүйлийг бол хийлээ. Бага ерөнхийдөө бол carry хийж болоо яг тэр хамгийн гол нь энэ сүүлийн пик юу байсан бэ? Би тэрнээс хамаараа This is what they were looking for. A huge fight for OG sets up the Roshan with 3 still dead on secret. There's no stopping OG from taking this. And Thompson ate the brunt of the force, but the AA blast, as we mentioned, it's gotten nerfed so many times in the past, was still on. I think that's really see them as a nice guy. Member on it, so Stocks he's going to be the weaknesses and the strengths of that draft. We still didn't. Энэ secret-ийн сүүлийн pick Embrace Spirit. Тийм. Дараагийн хоёр баатар нь болохоор hicheegeerei morphling combo гэдэг бол ерөнхийдөө бол шууд бол харуулсан юм байна. Хамгийн сүүлийн pick Embrace Spirit хэцүү болчлоо л угаасаа. Тэгээд Embrace-ийг урсаа авдаг нь жоохон буруу сонголт болцсон юм болоо гэж бас бодож байна өвчигийн хувьд бол. Хэрвээ Ember гараад ирчихвэл цаг хэр байсан юм бол хэлж мэдэхгүй байна. Сэмэлийн өөр тоглох баатар эднээс Phantom's юм байсан бол илүү дээрээсэн байж бас болох юм. Ядчил Ember өсрөө явчихад араас нь бигин гэдэг очиж чинь. Void-ийг бол адилтны бандцсан. За ерөнхийдөө бол сая нэг ихний тоглолт бол сонирхолтой гоё тоглолт боллоо. Гэхдээ зарим нэг дайнууд дээр
миний яг net маань энэ USB хөрөмж манаас USB кабель маань юу гэдэг network card гэх юм уу. Энэ зүйл манаас эвдэрчээд ах шиг байна. Сая сүүл бол олчихгүй саад ажиллаж байгааг юм байна. Ямар ч байсан би for Wi-Fi-аар гэрийнхээ Wi-Fi дээр стрим хийж хэр унж байгаагүй бол окей, chat мод бол окей, sorry chat би яг одоо зүгээр тоглолт үзээд би уугаад enjoy тэгээд өөрөө комментатинг хийж тэгээд дараагийн тоглолтыг хэлбэртэл ерөнхийдөө би live stream тавьчих. Even when the battle falls silent, the call of the ages will not be ignored. It is a tradition that defined the decade. The heartbeat of a community that rumbles worldwide. It is their fire that fuels this contest. A global passion with a hunger for Dota at its core. Now, Bucharest will be the battleground, where 16 teams stand at immortality's door. The battles ahead offer no easy answer. Will the defending champions reign supreme? Or can one of the many challengers find the perfect time to soar? Veterans and newcomers alike have earned the right to be here. They fight to claim undisputed glory. We wouldn't be here without you. This is all thanks to you. Gracias. 谢谢你. Thank you. 现在终于回来了. Мы вернулись. Guess who's back? Let's play some Dota. They fight for the opportunity of a lifetime. Let's play some Dota. They'll make every sacrifice and more. Энэ Lindsay Sterling гэдэг энэ эмэгтэйг би YouTube-ийн Awards санал өгч ирсэн. Анхны YouTube видео Awards болж байхад YouTube-чдын нэг Америкийн биш Английн авиаснуудад тэрний дөрөвдөд орсон чинь хитрхи хөнгөжөддөг мэддэг Саймон энэгээр бүгдээрээ тэнцвэрээгүй айгүй муулж ярьсан. Тэгсэн чи YouTube видео Awards-аар YouTube-чдээс хамгийн их санал аваад яасыг саналж ирсэн хүмүүсийнх нэг ямар ч Dota-гийн хөгжмийг бол тоглож ийн 2 дахь удаа тоглож ийн. Өмнө нь бас хэд удаагийн TI дээр лээ тоглож ирсэн. Alliance S4 гэж хэлнэ дээр ерөнхийдөө бол энэ яг Америкийн Dota гэхдээ Америкийн Dota яг юу гэдэг хамгийн энэ region-гээр бол хамгийн хүчтэй region бол ерөнхийдөө бол Хятад, Европ, Азия, Америк бол тийм хүчтэй бол region бол биш. Anand бас Америкийн баг. Fnatic болохоор яг Азийн баг,
Малайз Сингапурын баг хуучны миний мэдхий лав. Team Spirit бол Оросын баг. Анхных нь баг TI байж магадгүй шүү. Энэ Ятаро Матаро гэдэг нь ягаастай carry нөхрийн хувьд бол анхны TI нь баг. Энэ бол EG хамгийн хүчтэй багуудын нэг яалтч юм абед ерөнхийдөө бол ер нь Дотогийн голын коридор бол ерөнхийдөө Sia тоглогч нар бол хамгийн хүчрхэг. Энэ бол одоо Sia баг жинхэнэ одоо Азийг төлөөлж байгаа баг байна. Залуу баг гэхдээ яг Аз стилийн Дото өвчи ерөнхийдөө бол жоо сэтгэл зүйн байдлын юм уу сэтгэл зүйн маягийн тоглолт үзүүлдэг. Бага айгу доромжилдог, айгу тэлтүүд гиддэг ерөнхийдөө тийм одоо юм баг. Hicheegeerei бол яалтчгүй хиттийн хуучин бууны угархаа гэдэг шиг эртнээсэд байсан скилтэй баг. Virtus Pro бол одоо уул нь бол том клан, уул нь Дотогийн анхны хамгийн том кланууд энийг гэхдээ TI-д ерөөс амжилт үзүүлдэггүй. Гэхдээ энэ бол шинэ Virtus Pro, шинэ залуу Virtus Pro-га Secret юм бол одоо энэ бол хайрга авах магадлал жил болгоно хамгийн хүчтэй өрсөлдөгчд байдаг. Энергтэс гейминг хиттийн яа гарсангүй мэдгүй PSG LG-д ерөнхийдөө бол одоогийн байдлаар хиттийн номер 1 байх болов гэж бол миний бодлоор бодож байна. Oops. What the fuck? Энд чинь TI биш юм уу би? Live-ийг үзэж чинь бодсон ч за яг ямар ч юм завсарлагаа явж байгаа бах TI. Завсарлага гарч байгаа хооронд би хүмүүсийг үүдээхгүй байхаар like introduction хийсэн байна. Whatever. За тэгэхээр яг лайв юу болж байгааг харъя. TI-сиг өвчгийн талаар юу ярьж байгааг. Упс энэ би гараад байна. За ямар ч байсан аналистууд юу гэж ярьсныг бас сонсч мэдсэнгөө хоёр тоглолтод ялгаагүй өвчийг нэ Secret 2-0 гэж болоод ич бодоод байна миний бодлоор яаж мадна юу болох үзээ. Тоглоом дотор байна. Лайв нь яг тоглоом дотор лайв нь бол арай жоохон төрүүлж явна. YouTube юу бол арай жоохон хоцорж явна. Сэний юм хайлайт гараад байна. Damage with the timing of the remnant movement, making sure that tick came in whilst he was invulnerable. Nice. Thompson үнэхээр сайн юм байна. Топлын тоглогчноос. And then he saves that was a sick play by Thompson, keeping him alive. Very like 90% sure he dies to them out. Absolutely. Өвчгийн introduction явж байгаа байна. YouTube chat бол ерөнхийдөө бол ярьж байгаа шиг байна. Secret 2-0 наа гэж. Гэтэ сая Ана буцаж ирээд хэсэг тоглох хооронд өвжи Secret-ийг усанд нь фармлцсан шүү дээ. Нөвдөл бичсэн байх шиг байсан. Бид нэр finally ашгүй нэг Secret-ийг фармллаа гэж. Ана буцаж ирээд trying to turn, gets the spear off onto Adam. Will manage to clip into the tree. Matu's in, pounces forward. Has he got enough control? But the scrape comes out. Anna
will be saved here. No tail able to get Anand back to safety. Saxon just walks in, a finger to the face of Zai. As Zai falls yet again. OG to take another kill. Oh, so close, Dobson. 2 HP. I saw it. You saw it. We all saw it. 2 Everything. HP. Strength tread. Oh, it's 1 HP. oh my goodness, 1 HP, ladies and gentlemen. Take a print screen. Бүгд пиксел скриншот хийгээд иччих шиг. Рауч ичлээ сагсан. Энэ ялч хөөхдөө Jarax-ийн дараа бол үнэхээр өвчид бол айгүй зөгтөж байгаа тоглогч нэг бол мөн сагса. Өмнө нь ямар багтсэн санахгүй байна. Ямар ч Европын Сиридэн багт ерөөхдөө дандаа позишн дөрөөр нэлээд нь бол тоглож исэн. Өвчий таандра энэ ч нөгөө нэг голоор винтер бэвринг яваад паблик дотор хүмүүсийг хараалаа гэддэг. Тоглол. Би нэлээд олон нэг энэ голоор винтер бэвринг яваад тоглоод хүмүүсийг хараалаа гэдэг хэрүүл баахан болж байгаа юм. Харсан яг паблик тоглоомд. Тэгээд нөгөө хүмүүсийн бичиж байгаа коммент нь болохоор өвчи таандра гэсэн. Өвчи versus таандра юм аашаа. Өвчи ихтэй ерөнхийдөө бол сэтгэлзэн байдлаар айгүй хүчрэх баг. Сэтгэлзэн байдлаар бол үнэхээр хүчрэх баг. Гэхдээ энэ Dota-гийн үүд мүүд график бол надад бас таалагдаагүй би үүний дараа өөрийнхөө гоёор хийнэ гэж бодож байгаа. Яг энэ Dota-гийн яшаагийн нэрвүүлэгдэж байгаа үүдийг би бол хамаагүй дээр бас хийн. 2-year TI champions and now they are down a game against team. Ерөнхийдөө өвчи бол Team Secret тожигдоод lower bracket руу унлаа гэхэд бол доогуураас нэг асуудалгүй явчихаар баг байна нэг бол. Өмнө ч гэсэн ер нь бол зөндөө олон тэгж явчихсан. What are we expecting to see coming into game 2? Do you think that there is going to be an adjustment in the way that they played? Yeah, we know that's true. There's a chance for better timing capitalization. What are we going to see? I don't think Secret will change a lot. Like if you listen to Puppy and how he thinks about this game, he always says the same thing. If you are correct, you win. If you're wrong, you'll lose. That's it. I believe he believes that he's correct at the moment, and the first game definitely did show that. They played on their brand. We were talking about them being this wall in which they're trying to defend until they hit their timings. They were successful in game 1. Yeah, and I don't think OG, they really should feel like they have to switch anything either. I think OG in particular are good at identifying what they did wrong in a game maybe, and just making like slight adjustments to that. Like last game, maybe they fought one time before they had mech, and they could have snowballed the game earlier. Yeah. Stuff like that. I think, like, they don't look like they're phased at all, to be honest, OG. I don't think they will be coming into this game. So you think that basically the teams, the strategies themselves are perfectly fine, but maybe there's just, is there a change in draft? Do you think there might be a change in draft? Less draft adjustment and more like a little bit more mentality adjustment. Like, how so? I mean, I think OG, I don't know if it's losing the crowd, but I feel like maybe the two-time champion maybe add a little bit of pressure, like more than I thought it would affect them that game. But there was something a little bit off with how they played. Usually they take risks, but they don't start making the big fights until they have the real big timing. And I don't think that's quite there last game. Not the usual OG. Do you think that comes back down to them maybe not having as much fun when it comes to Jarax and how much fun he brought to the team and tiny airlines and everything? Because these things, they do relieve the pressure off of you, right? You know, it is true. You know, you watch True Sight, it does seem true, but I feel like Sumail and Anna, very similar players. All right, well, let's get it started. OG versus Team Secret. Game 2.
Yo, I'm back. Hello and welcome back Jack. to the Gold Draft panel. We're ready for Oopsie. an OG and Team Secret. Let's see what the draft brings for us Jack. today. My name is Mr. Avo Plus. Joining me. Хөгжлийн Team Secret ямар ч байсан эгэлцсэн байна. Одоо би нэг shut the fuck up. Яг YouTube-ээс заримдаа миний тоглолтын дээр бацсан бол YouTube-ээс үзэн. Ямар ч байсан би энэ өөрийнхөө харах өнцгөөс би өөрийнхөө комментатораар хөгжлийн Secret хоёрын тоглолтыг бол тайлбарлаад өнгөсөө би эхний тоглолтыг нь бол тайлбарлаад өнгөрсөн өөрийнхөө харах өнцгөөс. Энэ ямар явах яриад байна. Хараа сонсъё. Гэхдээ сонсъё биш харъя. Did you feel like it was what you'd expect? Did overpower them a few times and it looked really good. Гарахгүй байх шүү дээ. Яг яаж ч царайг нарыг. Сүмэл инээсэн. Угаасаа Secret Defense ямар сэтгэл зүйтэй байгаа нь ерөнхийдөө бол мэдэгдэж байгаад мэдчихэн л байна ер нь. Ялангуяа сая хожигдсэг тий. Seb Matushi speak гэдэг сэтгэл санаагаа сайхан сэргээдсэн байх. Сая тамиг татдаг ч юм орондоо. Seb бол ерөнхийдөө бол яг True Site дээр сүүлд нүцэлт бол дандаа team билээ. Багийн угаасаа өөрөө дасгалжууд ч юм байсан. Тэгээ одоо тоглогч нь болоод дунд нь орж ирсэн. Багийнхныгаа яг хэрэгтэй үед нь сэтгэл зүгээр дэмжин хэрэгтэй үедээ загнан анхаарлаа төвлөрүүл гээл ингээд бүгд yes sir гэл өгч чимээ бол тийм байлээ. Secret Enchantress юу Enchantress Magnus гэдэг нь бол ерөнхийдөө бол Pappy-гийн баатар бол тодорхой гэсэн үг. Enchantress бол Pappy-гийн баатар. Упс би энийг үзэхгүй. Ард нь энд хамаагүй очиж явж байгаа нэг үзэн. Өвчи бид нэр монкигоор тоглодог баг штэ гэж байна. Чигээ топсон голоор чиг монкигоор тоглодог баатаруудын нэг элдер систем бод save байж болно, no-tail байж болно, position 3 4 5 аль нь байж болно. Monkey King бас тодорхойгүй. Hicheegeerei банд ч та. Hicheegeerei банд нэг ерөнхийдөө бол аюул олон комбог ерөнхийдөө бол банд нэг сүг Hicheegeerei-тэй холбогддог сая. Hicheegeerei морфлины комбог бол сайн үдсэн. Enchantress бол ерөнхийдөө бол заваа л да. Джунглиг эдгээр чигээр эзэмшиж байна. Тэгээд ихэндээ спорттой яг үзнэ гэдэг нь бол миний позишн 5 дуртай баатаруудын нэг бол ялч юм уу Enchantress. Тэгээд позишн 3 шиг хүртэл тоглож байдаг. Позишн 5 мөртлөө позишн 3 шиг ороо танк болоод бас тоглож байдаг. Тэгсэн мөртлөө зарим тохиолдолд позишн 2 нэг carry шиг болждаг бас баатар. Надад ерөнхийдөө бол миний дуртай баатаруудын нэг ялч юм уу. Зяг. За харин нөгөө талаас өвчий. Magnus гэдэг чинь ерөнхийдөө бол ниша байж болно. Нэг бол заа юу байж болно. Явцаар бол ягааш биш. Яг уу Матомба бас позишн нэг болж тоглож бас болно. Гэхдээ ийм эрт бол зүгээр тийм тодорхой бол гарахгүй бах зүгээр. Open гэдэг шиг нээлттэй пиксэн байна. Team Secret нь. За одоо голын баатрыг ерөнхийдөө бол банд хулуу гэж бодож байна миний бодлоор. Morphling. Зяг. Өвчигийн талаас банд баатар гэвэл Ember Spirit. Ember Spirit-ийг өөрөөсөө бас авчиж болно гэж бодож байгаа. Ember Spirit-үүд тоглодог хүмүүс бол энэ баг дээр аль алинд нь хит хит байгаа. Хит хит нь олон доо нэ гэсэн. Ember Spirit ерөөдөө бол банд хэрэгтэй баатруудын нэг гэж бас бодож байна миний бодлоор.
Сая Ниша бол үнэхээр гай болно гэдэг бол үзүүлсэн. Storm Spirit. Secret юу юу л бодох хэрэгтэй. Дараагийнх нь pick нэрээ эднийх бол Secret Man дахиад Ember Spirit авчаад. Ember Spirit гэдэг яг сүүлийн pick нь байсан бас зөв юм байна түрүүх шиг. Сүүлийн pick-эн дээр Ember Spirit, Mepo юм уу? Тиймэрхүү pick-үүд бол бас тоглолтын үзээ шийдчихдэг. Зэг. За Secret Man одоо бол голын баатараа төрүүлж сонгох боломж бол байгаа. Бас counter age араас нь сонгох бас боломж бас байгаа санагдаж байгаа. Голын баатарын хадтай ерөнхийдөө бол давуу position дээр бол одоо Secret ирсэн байна гэсэн үг. Ерөнхийдөө бол mid pick эсвэл сүүлийн pick дээрээс үлдээж болно. Ямар ч бас тодорхой pick нэх юм бол Wind Ranger байгаа маань. Wind Ranger нь Monkey King mid байх юм бол өөдөөс нь Wind Ranger бол бүр өөдөлөө чинь Monkey King-ийг Legion Commander. Wind Ranger-ыг бол ерөөхдөө бол lock хийх баатрууд нэг юм бол Legion Commander. Би яг бодож ирсэн өмнөд тоглолтын дээр би илжсэн Гэлинцийг Secret бандахгүй байхдаа топсон ерөөхдөө бол Гэлинцээр тоглох айгүй өндөр шанс байгаа. Ерөөхдөө бол топсон бол Гэлинцтэй бол тодорхой болчих шиг бол миний бодлоор. Тэгэхээр Wind Ranger бол голоор Monkey King Гэлинцтэй бол топсон таваад явчихна. Магнус бол бас ялгаагүй аль нь байж болно. Secret-ийн хувьд илүү олон chance бол байна. Харин миний бодлоор одоо Гэлинцийг барьж авах баатар бол хэрэгтэй. Нэг нь бол Zeus гэж болно. Zeus мэд байх юм бол Гэлинцийг хаагаад барьж болно. Эсвэл ганц Zeus хэрэггүй зүгээр даст байхт болоо гэдэг бас Гэлинцийг барьж болно. Тэр тохиолдолд бол ерөөхдөө бол Банк баатар бас сонгосон. Илүү дээр хэрэгтэй Secret-ийн хувьд бодох юм бол танк баатар нь болохоор ерөөхдөө бол урсаа болж тодорхой боллоо. Үлдээ дараад танк болчихно. Тэгээд ерөөхдөө бол Wind Ranger мэд байхад бол Гэлинцээс илүү гэхдээ Wind Ranger-т ихэд damage item ихэд бааруулах хэрэгтэй. Ниша бол хангалттай чадна гэдэгт бол ихэлтэй байна. Яг одоо бамбаатар Матумба бол ерөөхдөө бол урсаа бол тодорхой болсон. Тэгэхээр офлайнер өвчид бол сонголт бол офлайнерыг бандах. Офлайнераа сонгох. Тийм их стратеги бол байгаа. Ерөөхдөө бол топсон бол Гэлинц бол тодорхой болчлоо. Харин Сүмэлийн баатар одоо нээлттэй байгаа гэсэн үг. Сүмэл урсаагийн эсрэг Гэлинц юу? Морфти авч болно. Морфти нэг нь LED Secret бандцсан Phantom Assassin байж болно. Phantom Assassin байж болно. Phantom Assassin Гэлинц хоёр ерөнхийдөө бас боломжтой шүү. Яг өвчгийн хувьд бодох юм бол. Гэхдээ Phantom Assassin маань Monkey King-тэй болж гэс Wind Ranger-ыг алахгүй бол бас юугүй. Phantom Assassin бол инженерийн эсрэг бол зодтолж чадахгүй. Фото шидчихэл алдсан юм бол өвчиг Конко бандлаа. Конко Ниша Конко байж яг нь бас гайвална. Гэлинцийн эсрэг хамгийн чухал зүйл бол ерөөхдөө даст штэ. Тэгээд болоо. Тэгээд лог бариад авахд Магнус зай юу ерөөхдөө бол байж болно. Ерөнхийдөө бол баг тодорхой байна дөөсэй гэдэг Магнус цай Ниша явцаар бас юу Wind Ranger гэж болно. Нишагийн баатар бол бас Гэлинцийг контр хийж болно. Топсон бол Гэлинц нь бол тодорхой. Одоо Сүмэлийн баатарт ерөнхийдөө үлдсэн байгаа. Харин нөгөө Secret-ээс бол Ниша бол нээлттэй байгаа. Гэлинцээс контр хийж болно.
Ember Spirit-ийг бол ерөнхийдөө бол бандж энэ бол нишиг бандж байгаа хэрэг. За тэгэхээр дараа Сумэлийн баатрыг бандж болно гэсэн үг. Урасагийн эсрэг Сумэлийн баатар гэх юм бол Void бандцсан аль хэдийн Templaris-ийн бандцсан, Morphine-ийн бандцсан, Juggernaut бандцсан, хамаг кайруудны ерөнхийдөө бол урасагийн эсрэг юунд бол Phantom Dancer Pugna Phantom Dancer Pugna ираас байгаа. Ерөнхийдөө бол Phantom Dancer эсвэл Phantom Assassin байх айгүй багадл өндөртэй. Samuel Klinks Thompson Hoodwink болсон. Окей. За тэгэнгүүт Hoodwink-ийн эсрэг баатар гэхээр Sniper гэж юу? Sniper бол голоорууд ер нь бол надад айгүй таалагдж байгаа. Тэгэх юм бол бас удаа шарсан тоглоом болоод зүйл заван болбай гэж бас байж магадгүй. Гэхдээ Phoenix Hoodwink бол ерөөхдөө бол топсон. Би бол итгэлтэй байна. Тэгэхээр Hoodwink-ийн эсрэг Nishaгийн баатар. Гэхдээ юу Wind Ranger бол аль альнтай нь явчихна. Sniper гэж болно. Эсвэл Yavzo Rubik гэж болно. Is Ember still in the pool? Because they could, like, we could still see the Wind Ranger 4. I don't think Ember is bad. There's a lot of kiteable heroes. Like if we pointed out, there's the duel you could have to worry about, but aside from that, Хэрвээ би л Papi-гийн оронд байсан бол Hoodwink-ийн эсрэг голоор Nishag гэж бодох юм бол Wind Ranger бас тимч муу биш. Өөр эсвэл яг Akasha гэж болно. Akasha бол яг илүү хурдан темптэй. Гэхдээ Akasha хэцүүлдэ бас жоохон. Mipo. Tinker. Nisha Tinker, that's nice. Good. That's good. Very nice. Топсны өдөөс жинхэнэ утгыг алдуулна. Энэ нь илүү хурдан тоглох гэх үзье гэж. Tinker бол энэ Tinker өмнөх тоглолтын дээр би бол Nisha MVP гэж бол өмнөх тоглолтын дээр би өөрийнхөө хувьд санал хэлсэн. Энэ тоглолтын дээр бас Tinker MVP болох магадлал хандаж шүү. Nisha Thompson-гийн эсрэг Tinker. pretty much. I like Secret's late game prospects here. They have an empowered carry. They have Tinker. Late game Tinker in this patch seems insane. Яа, тэр nothing to say Tinker-ийг тоглож байгаа харахад бол бандахгүй байхын аргагүй гэмээр тоглож илээ. Үнэхээр Tinker тоглож илээ. I think Nisha needs to mainly pay attention to playing around trees because of Monkey King. But if let's say Secret set the stage for a fight somewhere that isn't massively surrounded by trees or they have vision in the area, I think Tinker can just... Tinker, that's nice. I do like them. Би бол таалагдж байна. Тийм юу, Papi-гийн драфтад бол үнэхээр таалагдж байна. Гэхдээ Papi-гийн эсрэг бол Hoodwink бол эсрэг. Papi-гийн эсрэг бол ялчгүй Thompson бол харин Inchitress-ийг бол ганцхан shot хийгээд алччих болно. Бус нь бол Papi-г бол зодож ална гэж бол хэцүү. Papi 6 level ирэл гөрөл нөгөө Untouchable сонгоод ирэхэд ерөнхийдөө Hoodwink-ээс бус нь бол намайг ална гэд онжинжоо болно ерөнхийдөө. За тэгэхээр миний Inchitress-ээс Papi-гийн Inchitress хэр их ялгаатай тоглолт вэ? Харъя. Би бол ерөнхийдөө Inchitress-ээр бас тоглолтыг стилгээд үзүүл бол байгаа. Хэрэг би голоор Tinker байсан бол бас нэг юм ярих байсан баг. Гэтэ би голоор тоглоагүй айгүй удсан. Яагаад тэгэхээр голоор хайх гэх юм бол амар их уддаг болцсон. Дандаа сүрийг би ганцны тоглоснохоо би history-г харах юм бол дандаа офлайнер Weaver-ээр тоглосон байгаа. Тэгээд би нэг унтаагүй үедээ тоглож хажигдсан. Түүнээс бол ерөнхийдөө миний Weaver
сүүлийн 20 тоглолтыг 19 нь очсон байна гэсэн нэг статус гарч ижсэн. Зөндөө олон ч рампэж хийсэн. Weaver бол үнэхээр That's nice. Энэ миний тоглолтын дээр би бас энэ дээр өөрийнхөө бичлүүдийг үзэх юм бол энднээ арчиж би 6 зурчаад тоорж ирэлдээд жаа маягэлдэг. Попсон яг миний үзүүлдэг шиг юм үзүүлжээ. Ерөнхийдөө би нэг миний үзүүлдэг шиг гэхээсээ би топсонгоос сурсан гэж бодно. Топсон алчаад лүүсер гэх мэтэн. Билдинг орол ерөнхийдөө бичдэг юмс. Predict өнөөдөр би мартсан байсан. Number of trees destroyed 30 минут нэ. Тийм их мод устдахгүй бах уу? Secret хожим most player to get denied. Хамгийн их deny хийсэн тоглогч гэх юм бол би Матамба байх болов гэж бодож байна. Энэ цагтаа байсан юм. Sorry. Whatever. За энэ голын ордер бол надад болж байгаа сонирхолтой байна. Би энэ удаад бол Нишагийн харах өнцгөөс бодож байна. Харыг хийж бодож байна. Player chase. Nisha. Так. Папиг бас би надаас сэр ялгаатай тоглох юм би инчтрээс хармаар байгаа. Ер нь бол инчтрээс миний позишн тав дуртай баатартай нэг юм. Байгаль төрхийг үлээсэн. Нүд центри байна уу юу шатарч байна. Сэтри те. За папиг харъя. Окей. Айлыгаа бол ямар ч байсан пул хийх болгочлоо. Fight me. Папиг тэлтэлгүй. Папи бол юм тоохгүй бах. Гэхдээ папи өвчтэй гэхэд би бас нэг гайхгүй те. Инчтрээс тийм чамрахгүй өвчгүй шүү. Би та инчтрээс байсан бол энэ яваадыг дарамтлж байгаа болоо одоо. Би ч юм матаратай. Free camera. Хамаг зэрэг динай хийж байна папи байлаа. Окей, хоёр зэрэг динай хийсэн. Save mobig. Окей. Папи хоёр дэвд өрчих юм бол хоёр дэвд өрсөөрийг одоо уруулж боломжтой байна гүд авна шигаа. Үнийг уруулж аваад өдөөс нас содч олно. Уруулаад авчлаа. Сая папи. Ийм учраас би инчтрээс дуртай байдгийг позишн даваар тоглох. Гэхдээ энэ датаентны хурдан өгдөг болцсон байлээ. Skill build надад таалагдж байна. Болохгүй бол эндээс ч том амтаа аваад авчиулна. Эсвэл айлынхаа жөнгөлөөр аваад том амтаа авчиулна. За тэр яг голын ордоор юу болж байгаа нэрээ сонирхъя. Вау. Сэп. Сэп, how did you do this? Видео яа папигийн үнцгээс хараад бол дэдийн үнцгээр кордоор гайгүй байгаас жаргалтай явж байгаа мэн гэж утсан. Smart
Жоо санаанд орно үзэл бол болох юм боллоо. Дөрөвдүгээр голын баатруудын үед ерөнхийдөө дөрөвнөө авдаг цаг нь бол мөн. За бүгжтэй болцсон. Тинкер. Одооний шинэ тинкер бол ерөнхийдөө 2000 гол цуглуулах шаардлага болсон юм билээ. 6 левел хүрээл үнэгүй оролтоо болчихно. Ирээдүгээ мэдж байгаа үстэй л гэсэн шиг нийшээ бол өөдөөсөн зүгээр тоглож байна. 5 левелтэй. That's nice. 2-3 хөгжүүлсэн. Тинкер. That's nice. Яагаад ингэж тоглож байгаа нөхөр ерөнхийдөө бол Тинкер дэд доотлохын коридорт итгэж байгаа болохоор ингэж тоглож байгаа. Secret. Манай дэдлийн коридор бол Happy инженерээс байхад бол айгуу дээ. Доотлын коридор. Айгуу дээ. Би ингэж голын коридор бол би яалчи гэсэн шиг амиа утсан. Скил бол. Гэхдээ голын коридор бол үнэхээр ялдаг. Данс фармдах спид нь жоох удаан. Өөр нэг нь болохоор нөгөө марчинг машинаа хөгжүүлээд донцдог байсан. Гэхдээ тэр нь бол одоо шинэ вершн дээр бол ямар нэгэн тайлантай сонгохоос нааш эсвэл шаард гэдэг нь 20 минутаас нааш тэр скил бол сонгохгүй гэсэн үг. Тэгэхээр Тинкер бол ерөнхийдөө 2 янзын аргаар тоглох боломжтой болсон. Нэг нь болохоор position 5 support, position 4 support тинкер гэж болно. Тэгээд эсвэл position 2 mid тинкер гэж болно. Энэ бол одоо mid тинкер. Шууд дагер руугаа чичирсэн байна. Яавч Папе бол одоохондоо бол айх аюул бол байхгүй. Топсон чангараад Папиг алдгүй юм бол. Папигийн хувьд бол инженерээс бол ерөөдөө бол одоохондоо бол өөрийнх нь хувьд бол их сайхан байгаа. Окей, ямар ч бас явцаарыг амин аварлаа. Имчлээд өчлөө хилинг. Окей, айлын хажуумтыг фармлж гисэн. Яа тэгэхээр энд баатрах шанс нь бага. Явцаар бишээ Папигийн харах өнцгөөс харъя. Папи юу нь юу харж байгааг. Хэрөөчс бишээ. Плей перспектив. Окей. Папи юу нь юу харж байгаарэ. Байгалаа үржүүлсэн шиг ерөөхдөө бол Матумбад бэлдэж байгаа хэрэг. Матумбагийн лейн хэцүү байгаа нь бол ерөөхдөө ойлгомжтой болсон. Ерөөхдөө байгалаа үржүүлж байна гэдэг нь тийм зүйлийг бол илэрхийлж байгаа. Сакса амиад шаажин. Oh! What just happened? Би Ниша барыг пожингаяар даалж чад гэж бодож ирсэн. Ааха. Нүдэл үрч. Sorry. Ерөнхийдөө секретивд бол тоглолтод ихлэх гоё л байна. 2000 gold leading. Come on, ингээд гацаад байгаа юм жаа онцгой байгаа. Энэ бол миний YouTube стрим гацаад байгаа биш, энэ бол тоглоом гацаад байгаа. Зэрэг. За тэгч яг Ниша байна 10 минут хэд бол ерөөхдөө дагертай болчих юм байна.
before in the past, mostly in pub game because he's mostly played that in the pubs. A scan from This is Radiant. usually what he goes for, so treads. Матумба Рошан хаа шийдсэн. Папи бол танкулчин. Хаха. Жохон фейлдсэн боловч хамаагүй. Тэгэхээр шийдлээ. Нөвдөл пинг дарж гэлсэн. Өвжигийг харж байгаа үнсгийг харъя. Мэдсимаа гэсэн шиг л нөвдөл бол явж байна. Сэп чатара тоглосон шиг. Энэ бол папиг хийгээдсэн зүйл. Нөтөл XP-г нь улгааж байна. Угаасаа за. Коридор жоохон хэцүү болсон учраас папиг ерөнхийдөө хийх л зүйл. Би папиг харах өнцгөөс харъя. Рошо. That's good. That's nice. Папи Рошоны хулгайлж байна. 10 минутанд. Энд сентри байгаа үгүй лээ. Сентри байгаа. Айл бол сэп бол яг л Monkey King-ийн үлдээвэл яг л утгаар нь хийлээ. Матумба за яах вэ? Дуусгаар нь орчноо гэсэн шиг үлдээч байна. Хөгжин тоглосон шиг ээ. Матумба бол окей. Наа чи миний хаад гэсэн шиг. Ард минутанд угаасаа яг ийм болдог. Хаскар Урс хоёрын нэг гай нь болохоор энэ зүйл байгаа. 10 минутанд Рошон алчдаг. Тэгээд өвчөөс Рошоныг бол мэдээд улаацлах гэж оролдоод бол дийлсэнгүү. Ганцхан масктай байхад хангалттай Урсаа бол nice. Чиго nice Рошон гэлэр гэж хэлж болно. Үйлдвэр зодох нь бус зүйлийг нь болохоор ерөнхийдөө бол яг үүндээ бол баатрыг алах ажлыг нь бол ниша одоо бол хийчихнэ. Одоо бол энэ глобал портлдог болсон фри. Энэ ихтэй бас балиар тий болж байна. За дагэр удахгүй болох гэж байгаа. Топсон биш Сумэл юу болсон шүү дээ. Энэ ерөнхийдөө бол яг ами PSG-д хиттийн PSG ами бонор спэм хийсэн сүүлийн хэдийн үед ранкт бол ерөнхийдөө бол тоглодог стратеги нь ерөнхий иймэрхүү юг Ancient-ийг үржүүлж яагаад энэтэй нийлүүлж яагаад нэг шугамд оруулж яагаад спамчдаг. Одоо фармлж байгаа харуулах юм бол. За тэр оронд харин секретар бусдыг нь бол алнаа л гэдэг шиг. Ниша хармаар. Тэгээд Ниша Vision л гэдэг ах шиг байна. Vision надад газар нэгээд өгөл гэдэг тинкер. Газар нэгээд. Тэгсэн ч гэсэн айлынхаа фармыг нь авцсан. Power-ыг нь авч जैन. Secret бол ерөнхийдөө бол 13 минут гэхэд 4000 gold lead-тэй 9 гээд ерөнхийдөө Secret бол ерөнхийдөө бол ил давуу болж гэлээ 12 минут гэхэд. Зэ ниша шавармалтыг харъя. Агенныхаа талд орцсон байна гэж байна. Ахаа тийм байна. Үнээр их агенныхаа талд орч. 20 минут гэхэд бол ниша бол ерөөсөө дахиад MVP болох юм. Яг хоёр цотогоо би бол миний эснэр ер нь бол болох магадлал айгүй өндөр байна. Линкд яваад байгаа нь.
Ахаа. Дээдлийн тавар одоо сэнэхэд бол нэг сонирн бол биш. Яа тэгэхээр зүгүүдэл голын таврыг авчиж байгаа. Гэхдээ зүгээрчний тавраа өчгүй supported бол уучлаарай л гэж байна. Брикэл. Novel feeding. Papi. Enchantress. Яасан ядуу явна вэ? Миний бодлоор бол арай жоох ядуу явж байгаа санагдаж байна. Би Enchantress-ээр яг юм байсан бол арай жоох баян явж байгаа гэж бодож байна. Миний бодсоос арай жоох. Ямар ч байсан манааг нөхөж өгөөд ямар ч supporter ажлыг бол хийгээ явж байгаа. Ихтэй жоох ядуу л байна да. Папи юу арж байгаа харин юу бодож. Оо! Ядуу гэсэн гид баян болчтой. Сая ханаас solar crest гараад ирвэ. Ядуу явж байгаад гид баян болох юм ба папи. Player network ini sorting өөрчлөлт гээ. Папи одоо бол ерөөсөө матумо юу папи хоёр бол ерөөсөө рошоныг үйлүүлэхээр болчлоо. Тэгээд яг энэ папиг алчих юм бол гац топсон л байж олонд өөр бос нь бол алахгүй. Калм чил папи бол чил гэсэн шиг тоглож байна. Энэ стрессийг одоо бол алхах. Саяар ядуу гэжсэн гинт баян болж та хаанаас энэ гараад ирвэ. Папи network-оор доороос дөрөвт явж байгаа юм байна. Явцаар доорн. Тэгээд айлын хоёр support доорн. Болж байна. Secret бол ерөнхийдөө бол great. Матун байран жинхэнэ урсаагаар яаж тоглолтыг сумайлд баг үзүүл бүхэн бол жинхэнэ мөн байх. Урсаагаар тоглолтыг үн жинхэнэ мөн бол мөн. Урсын сумайл бол яг жинхэнэ урсаагаар тоглолтыг үн гэхээс илүү яг голоор тоглолтыг shadow paint шиг тийм үү. Gyrocopter, alchemist бол нэг сумайлын баатрууд нэг тэр байгаа. Топсон гэгээ. Окей, айлын баатар нь гол нь байхгүй гэдэг шиг л. Өвчиг бол ер нь зугтаж байна. Харагдсан алуулж байна. Sorry, гацаад юу болсон мэдгүй гэхдээ яг миний хэлснээр өвчиг бол зугтаж байна гэсэн. Тэгээд өвчий энэ гэхдээ тийм сонин зүйл бас яг үндэ бас биш. Яг энэ би яг таамаглажсанаар өвчийг ерөнхийдөө team secret 2 навдчих магадгүй гэж бодож ирсэн. Door break доошо ундлаа гэд доороос гарч ирээд авраг авчдаг баг. Өвчийг бол. Өвчийг бол дуусааг байгаа. Очигдлооч гэсэн. Гэтэ энэ тоглолт бол ерөнхийдөө бол 2.19 11 мянган гол лид team secret бол Мату парчтай болцсон. Хэрвээ нэг амтны бариад авах юм бол амьд үлдээхгүй гэсэн үг. Enchantress Papi хэлж имчлээд Tower 2-ыг авчлаа. Тэрний өгсөн үг юм бэ гэхээр одоо юу гэдэг вүлээ? Энэ зүйлийг эзэмших, map control эзэмшихэд одоо энэ ямар ч байсан outpost эзлэх боломжтой болчихж байгаа.
Зяг Рошон байна Emergencies 2015 секундын дараа төрнө гэж. Тэгэхээр дараагийн Рошон 2015 секундын дараа Батумба дахиад Рошон үйлүүлнэ гэсэн үг. Дараагийн удаа бүр амархан яагаад тэгэхээр Happy Solar Crest олцсон байгаа. Нэг сүртэй бол болсонгүй нэрхтэй. Батумба бол зөвхөн намайг гжигдээд өнгөрөх шиг л боллоо гэж ашиг явж байна. Хей, барид авсан. Сакса дахиад нөтөний барид авсан. Зяг минут 30 секундын дараа Рошон төрн. Зяг вишн болгоод центроо тавьчлаа. Ямарч байсан. Юугаа Папи энэ чинь уруулдгаа дөрвжүүлсэн. Тэгэхээр 30 хэдэн секунд саяны центавр нүд хэлбэрээр гарна гэсэн үг. Тэгээ дээр нь цаийн хэлж байгаагаар чийл, смок чийл гэх 50 бай. Хөгжим сонсоод чийл бай гэсэн байна. Окей. Зяг Топсон байна. Минстромтой смок хийж байгааг харсан, сонссон бүгдээрээ. 20 минут болсон. Жишээ өгсөг юм бэ гэхээр энэ читрээс өгшгөн мөгийг кашаа бодоход бүр артна гэсэн. Одоо нөгөө шаардтай болчих юм бол дахиад үнгүү имчилдэг болчихно тасардгүй мөнхийн. Матумба Ниши 2 network 1-т 2-т явж байна. 3-т нь Топсон, 4-т нь Зай. Тэгээд Сэб бишээ Сумэл 3-т нь Ниша гинэ. Топсон байна бүр 6 тавьж байна. Топсон бол үнэхээр хэцүү тоглолт туулж ах шиг байна. Топсон юу гэж харъя. Хаа явсан газар өгчээд байгаа. Ямар ч байсан амьд үлдэхэд бас нэгээр нэмэхээр нэг бүгжтэй болчлоо. Топсон гац Папиг алгах чадaltaй хүн бол Топсон байх боломжтой байсан. Энэ нь одоо Топсон чадахгүй гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр Папи бол өгшгөө мөг болсонтой бараг адилхан болсон гэсэн. Одоо энэ Папи би та Папиг орд байсан бол 1400-аар цуглуулж агаад шаар худалдаад авчихна гэж бодож байна. Тэр оронд Рошон маань төрсөн гэс арморинаас ч өгöd Solar Crest арморинаас ч өгöd Сэб худалдаж аваад Рошоныг бол зүгээр өчөхгүй гэдэг ашиг байна. Ауч! Сая жоохон онцгүй юм болон боллоо. RP 120 секунд 2 минут. Ямар ч байсан RP байхгүй гэдгийг бол айл нь бол мэдж авсан. Тэгэхээр айл 5-аа смок тарсан. Нэгсэндээ бол заа юу бол айгүй том алдаа гаргачлаа. Nice vision. Tinker direkтэй зүйлээ ганцхан vision. Nice vision. Папи бол намайг албан байхгүй гэсэн шиг урд явж байгаа. Окей. Жишээ.
GG. Одоо Solar Crest-тэй Roshan бол уучлаарай. Хээ шарта папи төгчлөө. Шарта папи төгчлөө. Мату. Yes. Мату одоо мөнхийн ууртай амт болох юм байна л да. Мөнхийн ууртай амт болох юм байна л да. Шарт авчаа. За яг хаа өгч болно. Би л хоёр папиг орно гэсэн бол nice. Би шууд аганим шарт авах гэж итгэж ирсэн. Папи адитины үе хийсэн байна. Арад авсаа алчиг гэдэг. Сумэл үнэхээр сайн байна. Өвчигээс. Гэхдээ яагаад ажиллахгүй л байна л та угаасаа энэ болтол. Матумбамын мөнхийн ууртай амт болсон. Нэгсэндээ өгшгөн мөх гэсэн. Үсрэг болгондоо уурдна гэж хэлсэн баха. Аганын шаардна. Инрэж фолт окей. Үсрэг болгондоо их чок хийхэд гондоо уурдна. Матумба. Матумба өстөнөрөө easiest money of my life гэдэг орж яхаар тоглоом бол болж байна. Tinker Матумба is the easiest money of my life. Гэхдээ Ниша дахиад 2 удаагаа MVP 2 тоглолт дараалан би MVP-г Ниша төгөө. Үнэхээр Ниша хамаг зүйлийг хийж байна. 10-0. Матумба 15 асан 2 өгсөн ч гэсэн Ниша үнээр ихтэй бакаг Матумбагийн ардлын нурууг нөх юм уу? Үнэхээр авч явж байна. Матумба Ниша типинг хийж Филиппин team secret байсан бол бас үнэхээр тэгнэ. Ниша үнэхээр 2 дахь гейм дараалан MVP. Ниша үнэхээр гоё яана. Team secret. Би лайв хармаар нь яг одоо. Нишагийн царай хармаар нь. Нишагийн царай харъя. Өвчигийн царай бол ер нь бол ихэд баргар харагдчихэв. Чи шинж зүйлч болов уу биш л дээ угаасаа. Team secret. Upper bracket нэг хоног 6 цагийн дараа upper bracket-д team secret маань IG-тэй үзэх юм байна. Тэгэхээр би correct.
You could not do it any better there, and everything just gelled. Би юу ч сонгоогүй бол Ниша гэж яах юм. This is the sort of level of Dota that Secret, when you look at what they've achieved in the seasons and stuff, this is what you expect them to be able to turn up and perform. Absolutely. Well, there we go, ladies. Манайр би predict хамаагүй. Game 2 indeed. Secret are definitely going to be moving on with a lot of confidence off the back of that win in the upper bracket. And as I say, we'll have to see how OG deals with being in the lower yet again here for this run. But there we go, ladies and gentlemen. Secret, the series is theirs, 2-0 against OG. Энэ угаасаа тийм ч сонин зүйл бол биш л дээ. Өвчи доошоо унсан ч гэсэн доороосоо гарч ирээд аврагын тоглолт нүүдчдэг л. Гэхдээ энэ жил Secret-ийг 2 жил дараад нь Secret-ийг унагсан мөн болохоор Crocky байгаа. Энэ жил Crocky байхгүй. Тэгэхээр Secret-ийн хувьд бол зам нь бол айгүй нээлттэй байгаа гэж харагдаж байгаа миний хувьд бол. They didn't bring back the magic of the comeback. There was no just have fun, boys. Let's just have fun in the second game because this looked. Yeah, that was definitely a game that level shellacking, of course, as you're very familiar with from the NPC. I think if that wasn't OG, if this wasn't TI, there would have been a GG way earlier. Lead stomp. Stomp. Hugely in favor of Team Secret, and then it just seemed like one of those games where there's nothing to catch. Инчитрээс угаасаа инчитрээсийг авах ямар ч боломж байхгүй тийм арай л Put it into perspective for me. At what point would it Papi инчитрээс гэхдээ Tinker Nisha-гийн Tinker Ember Spirit бас арай л байлаа. Сая хоёр тоглолт бол нэр crazy like skewer into the RP onto Monkey King and Trunks. Oh yeah. I think that one probably would have broke the back. But I think this game overall, the hero of the game for me was Enchantress. Enchantress, яг үнэ. The story of this tournament so far for me is that it's very hard to snowball lanes into winning the game. But I think this is the one hero that breaks the rules. When you have Enchantress play like Puppy, he identifies perfectly what to do in the game. Өгшгөө мөнгө болсон угаасаа. Тэгвэл агалим аваа тэгээд бүр ерөөсөө Puppy-г авах хинч байхгүй болно. Ганц алхам нь топсон байсан, топсон fucking choking болсон. Meanwhile, speaking of frontline, on one side you have Enchantress, you have supports. Everyone wants to go, everyone wants to make. Матумбагийн хувьд ерөөсөө easiest money of life гэж хэлж тийм тоглоом боллоо. They want to be as far away from the fight as possible, at the start at least. And they're doing the same thing. They're building into this maelstrom that kind of brings up damage, but not necessarily. They still want to continue fighting with it. Seb, he was left alone on an island, and he had to make stuff happen. He had to be the frontliner. He had to protect absolutely everyone on his side. And sadly, it didn't look that great. He ended up the game with one kill and 10 deaths, something like that. Seb, Amjilt бол хамгийн сайн тоглосон нэр Seb байсан офлайнер. Monkey King. They don't want a front line. They don't want a tank. They want to sit back, get their spells off, and no one from OG, once they start getting behind, could really deal with Secret's pressure. That's one of those things though that only is an issue if you're losing. Like if this went 30k damage Seb бол үнэхээр sitting here looking at OG's draft and being like, oh, they lacked initiation because the Monkey King would be able to Гэхдээ 1-10 would be able to do that. And so it is just one of those Nisha 13 нөл энэ угаасаа айгүй амархан тоглолтоос л угаас Nisha-гийн хувьд. I really liked Zai's build on Magnus. He just went Blink into Yules into the Aghanim Shard. And one thing that I've noticed with Secret in this tournament is that when they're winning, they play so fast now. And by that I mean they literally run around the map quickly, killing anybody who's trying to just desperately. Ийм учраас ерөөдөө би Secret дуртай. Яг миний ягаад дуртай байдгийг Jenkins ярьж байна. Because he can just use you and then skewer you out. How many fights did we see set up by Zai with a Yules into skewer? За ерөөдөө бол Papi 2 бол Master Baiter хэрэг миний Dota-гийн нэрийг харах юм бол Master Baiter гэж байгаа. Arcan 2 ч гэсэн. Яг өндөө би 4000 MMR-д бол амархан бол бичих чадтай бол надад мэдээдсэн би Ancient 5 хүртэл байж үзээгүй. Гэтэ яг энэ ranked хичнээн өндөр тоглосон яг тэмцээн дээр ямар байдаг хоёрын ялгааг би бас мэднэ.
I think it was a Roshan. Roshan. They had a good read on the game. I think they're still into it. Аавь бас TI авраг хийж авраг болоход position 4 бэ нөө 5-аар бол тоглож байсан. Тоглогч. I don't even know how he got the RP off, and they got like a triple kill there, right? Like at the Roshan, they got triple kill and Aegis. I think if OG had played a bit more. Сая яалтч энчитрээс урсаа хоёр бол Roshan-ыг бол яалтч машинд нь энчитрээс амархан танк болчихно. Backlamp нь танк болгоцсон болно. Эсвэл өөрөө untouchable гэдэг Roshan амархан танк болчихно. Амар armor-насаа өгнө. Урсаа машиндаа ичнэ. What could they have done to keep the morale up? We saw like kind of a little bit of a decrease in the chat lines, you know, but I think the morale is still there. It's OG after all. They psychologically they're really a strong team. They have Seb as a cornerstone who always props them up. That guy reads. Яг их нэг сони босонгүй ихтэй энэ бол шин зүйл бол биш. Тэстэ тэргүү өвжи lower break-ээс гарч ирээд авраг авчихсан дандаа тийм зүйнүүддэг бол зөндөө өрөөгөө дандаа lower break-ээс гарч ирсэн явсараагаад lower break-д байтгаа жил болгон дөнгөж region-ээс шалгардаг сонгон шалгалтуудаар бүр гарч ирдэг тийм байгаа. TI юу харах юм бол secret эднэр бол шууд урдгаар орж байгаа багуудын нэг qualified teams гингүүд нэг нь өвжий байгаа. Жил болгон team head гэсэн үг хоёр удаа TI аврах гэж байгаа хоёр дараалсан. Тэгээд qualified гэдэг нь болохоор урдгаар биш одоо яг бүстэй шалгарч гарч ирсэн баг гэсэн үг. Одоо баахан public багуудад өрсөлдөж гэсэн үг. Урдгаар гэдэг нь болохоор шууд pro circuit оноогоор эхний хитэн багуудад урдгаар бол шууд ордог байгаа. Тэрний нэг бол secret бол үгэж явдаг. Oh, Papi. We had a deal. All right, Papi, it's been 7 years on Team Secret. You've gone through a lot of roster shuffles. You've gone in and out of different. Тэгээ одоогийн world нь би айгуу дуртай байгаа. What do you think the impact is that on that? Do you think it's helping you guys out? I think we kind of know each other pretty well by now. Тийм шүү дээ. Тэгээ айгуу сайн мэддэг болсон. Psychological to make us help understand each other a little bit better because we are in this relationship for a long while and we've been playing a long time. So I don't know, like we are just trying to go the right way, the right path where we all kind of understand each other and our emotional stresses. Absolutely. Well, after that series, it looks like you guys are going on the correct path. However, let's talk about the path before TI. This is the first time you guys have entered a TI without everyone pretty much assuming you were going to win. Стаки нэлээд турчжээ. Ихэл бүдүүн нөхөр гэдэг байсан би санаж байна. Стаки. There's no tournaments, right? There's really no tournaments and there's no reason to overdo anything. And you don't get the same vibe as going to like ESL Birmingham or like let's say some other tournament. There's no such feeling anymore. And I know this feeling will be at TI, at least. The majors are great too. But after the first major, we already got kind of what we wanted. If we qualify one more time, we're in the solid. It's not the problem is not that we don't want to win. The problem is that in the back lines, you always know that you're going to TI, which kind of suffers your gameplay, in a way. And it's not really about that also, because we are kind of like boomers. Most of me, we're always making boomer jokes about each other and stuff, and it kind of like, you know, it shifts to the mentality that let's win the right matches, not the other stuff, please. All right. Well, our next series coming up is going to be the best of one eliminations. You've been there many times yourself, and a lot of these teams are looking up to you as kind of the grandpapa of Dota. Any advice to those guys? No, just for the other guys. I mean, it's rough being there. I have no advice whatsoever because there's no such thing as good advice if you're down there. Most of the time, I think there's only one team that knows what's going on and then they crawl up and do some stuff, right? But I think that comes from understanding the game.
And when you're down there, I think you have to have the same mentality if you're up there. Yeah. So it's not like you should kind of be blinded by the fact that you're down there. So just don't even think about it. Okay, well, Okay, that's nice. She has not been in the lower bracket in 4 years. You got any advice for them? Stay down. Right, thank you so much, Puppy. Back to you. Stay down. Those were the words that Puppy had for OG. Well, Puppy may think that he and Matu are boomers, but they've actually got the zoomer moves. And let's see how they did in game 1 with a replay featuring OD Pixel and Fogged. OD Pixel, that's nice comment, I think. Сумэлиг бол ерөөдөө бол зүгээр баатар биш гээд хайцсан шүү дээ. Морфлын Имбер 2 яагаад ч Урсагийн Дилкс баатар биш л юм байна өөр нь бол. Amazing. Well, they have secured a win 2-0, sending OG down to the lower bracket, and they will be playing against whoever wins Quincy Crew versus Team Aster. And the lower bracket is starting to fill up, and we can't let that happen. So coming up after this series, we're going to have 4 matches of the lower bracket. But in the upper bracket, Team Secret securing the 2-0, IG securing the win 2-1. They will be moving forward into the quarterfinals. We still have yet to decide tomorrow who will be winning in the other side of the bracket. Now this is probably the game they practiced the most for on the side of Secret. They are playing versus IG, and IG is the team that put them in that lower bracket at the Tour Major. Okay, cool. Well, we will see what happens as these matches play out, but until then, we're going to get ready for our next series. In the meantime, check out this cool treasure from the TI archives. Oh, nice TI archive. Okay, that's nice. Atom яг энэ бичлэгийг бас commercial-тай ашиглаж байсан би санаж байна. There's a lot of ways to screw up playing Dota 2. Misclicks, bad buybacks, item decisions, you name it. But no screw-ups in Dota 2 history are more famous than Team Orange's KYXY at TI3. Orange, 2011 International Champions. Oh my god! Single game, either team to take it, gonna head in to the grand final. We were waiting backstage to see who's gonna win between Orange and Navi. From how we saw it, Orange. We're kind of prepared mentally to play against Orange in finals. We colossally fucked up that game. Like we fed so much. It was like if you watch that game, it's like feed after feed after feed after feed. I remember KYXY was just a boss. He was doing so well at this TI. He was carrying Orange in so many of those matches. And that he has this moment. And then just deal with this Vegas when it comes out. Should be on the hands of Mushy, and in fact goes the hands of Windrunner. Nope. They failed. Oh! We didn't realize at first. If I remember correctly, we were still playing the game for like 5 minutes. And like the pressure was getting to us too, and like a lot of like stuff's going on. At some point, I think it was Denny, or maybe Hawas. It's like, oh, they don't have the ages. Like, I think it took a few seconds for like the casters to realize as well, if I remember correctly. The crowd as well. Everybody was like, a few moments later, were like, oh. I mean, who does that, and why didn't he put it? You have so many questions always in this that I mean, you kind of ruined the game. You're left with. There's footage of KYXY at that moment as his heart literally shatters. Кто у нас там? Blood Angel? Blood Angel славился такими мувами. Я не знаю, что еще должно здесь произойти.
when I saw that, I mean, I felt so bad for him. I felt so bad. I think it stays with him maybe all his life. Yeah, we're gonna have him in the seat. We're gonna be talking about it with him. Poor guy. Don't bully him too much. 当时肉山快死了，然后我不想捡到我的队友的，然后我又想要攻击那个肉山，所以我就按 A， 然后就不小心把那个盾 A 掉，然后我的队友就很不懂发生什么事情，以为我把盾抢了这样。That's what he was doing. Literally, that's what he was doing. just spamming it like that. Going ham, making it feel like it will kill it faster or something like that, or like you're just so nervous, probably. 对，那声为什么哈？内疚，因为那个是我们败者组的决赛了，就毕竟我们赢了就可以去决赛。那我是觉得非常的内疚，因为我们很难才达到这个地步，这样子的。打完比赛过后，我的队友就告诉我不要那么内疚，因为我也是有功劳才能够达到前3这个成绩的。对，就这样叫我不要内疚。The truth is that mistakes they happen, and this is when you need your team, you need your teammates to be there for you, just like when you're going to be there for them once that's going to happen to them. I think every pro Dota player at some point has made a fatal mistake in a game, and all you can do. Dota угаасаа алдаа гэдэг бол Dota тоглоомын нэг хэсэг л дээ үнэндээ. 然后也希望那些有做失误的人不要那么。Энд яг гол нь яг баг гэдэг зүйл бол байх хэрэгтэй. Яг л яг үнэ. Mistakes happen. It's very normal. Everybody makes mistakes. It's absolutely human to make mistakes. And the beauty about Dota 2 is that those mistakes happen so often that those are the moments that you learn. You get better, you adapt, you stop spamming the when you're in the Roche pit in a very crucial match, and you learn and you adapt. And Dota 2 is an ever-evolving game that requires you to adapt. Угаас Dota гэдэг тоглоом өөр нэг юм дэгдэж байдаггүй бас тоглоом. Тэр яг би бичээрэй тэр мэд. But I also know that watching these games today has been maybe a tiny bit overwhelming. There's been a lot of changes since the previous international, and we have Purge here with us, who is going to talk to us a little bit more about what has changed. Thank you, Shiva. Yeah, there's been a couple new things in the game. First off, we'll start off with new heroes since the last TI. We got 4 new ones. You've seen some of them already today, but these are the stats from the group stage. We've got Snapfire, we've got Void Spirit, Hoodwink, and Dawnbreaker. And Snapfire's been the most successful with the highest win percentage because she can be played very, very effectively as support. Hoodwink, as we saw earlier today, not in the best place. So, along with new heroes, we also have plenty of new items. There's a bunch across the board, but the most valuable one or the most interesting one is maybe Aghanim's Shards. What's better than 1 Chaos Meteor? Well, more than that, 3 Chaos Meteors. And you get the Ag Shard by buying it for 1,400 gold, and it sometimes upgrades your existing skill, sometimes gives you an extra one. You can get it from Roshan as well, so that's a great way for a lot of carry players to pick that one up. You can see if a hero has a Shard. If you take a look at their HUD at the bottom of the screen, look for those 3 blue dots, that means they have the Shard. Directly above that is if they have Ag Scepter. But what's this thing way over here to the right? That's going to be the neutral item on the right side. The neutral item is another new thing in Dota. You can get neutral items by dropping them from neutral camps. And once you pick it up, you can give it to anybody on your team. There's different tiers. They get more powerful as the game goes on. But that's a new thing that you might be a bit confused about if you haven't been around for a bit. I just want to talk about buildings. Buildings are mostly the same. I don't want to talk about this one. Let's talk about some different ones. None of that. Shrines are a little bit different. Well, really, they're gone. Outposts are. Shrine зөв байх болсон. Оронд нь outpost гэсэн шинэлэмжсэн. Өнгөрсөн TI-аас хойш юм. After you kill a tier 2, and there's tons more couriers in the game. Lots more to be killed. 5 for each team. So now you don't have to worry about that pesky mid player stealing it for the first 5 minutes of the game, so that he can type GG easy mid at the end. So that's basically the big changes in the map. In the game, so hopefully with that you guys can follow along nicely. All right, thank you very much, Purge. Yeah, a lot of costume that
that we're gonna watch next have definitely paid attention. They are in the lower bracket. It is time for eliminations. Is best of ones. I'm joined by Gareth. I'm joined by Tsunami. I'm joined by Tigov. And Tigov, I'm gonna start with you because best of ones eliminations, that's what we're here for. A lot of people actually say they don't like them, but I personally, I kind of love them for the fact that it's like an Одоо юуны тоглолт болох гэдэг юм. They weren't good enough to get top 4, but they had like that energy in them that you kind of want in that TI spirit. So like best of one is like prolonging it a little bit more, and then I don't know, I just love best of ones. It's the might of like the captains, the drafting, and then of course anything happening in the game, but this Upper bracket T1 PSG PSG LGD. Okay. Эндээс бол Virtus Pro гараад ирэх болов гэж би бол найдаж байна. Virtus Pro бол эндээс гараад ирэх магадлал өндөр бол бас байгаа. This is the most even best of one we have today, I feel like, because anything can come out of here. Yeah, both these teams have been coin flips for me. Not even just within their own DPC regions, but as the group stage evolved, I was trying to figure out, okay, how good is North America? You know, I know EG's been carrying the torch. Quincy Cruz looking a little bit not as good as I was expecting. Undying somehow cruises right in the middle. Same thing with Fnatic. DPC ends, they're kind of scrambling to figure out who's our roster going to be of. They get something together, narrowly make it through the SCA quals, and then show up to group stage. Still, coin flips all around. They managed to 2-0 secret, but the rest of it, they had a lot of draws, so I still don't even know what to make. За би үгээр стримээ ингээд дуусгаж удаж जैन дараа би ажилтаа байгаа. Би ажиллаад ирсэн начнаарчаад дараагийн стримээр уулзлаа л да. Дараагийн стримээр би бас Team Secret-ийг бас үзэх болов гэж бол найж байна.